말씀대로 또한 먼 거리에서 특히 이렇게 거룩한 주님의 집에서 여러분과 만남의 축복을 갖게 해주신 하나님께 감사를 드립니다. тэгээд үнэхээр Монгол гэдэг газар ирээд тэгээ бас бурхан хайртай хүүхдүүдийг хараад эзний ариун өргөөнд зогсоод та бүхэндээ мэдчилж байгаадаа үнэхээр талархаж байна. 이 시간 여러분과 저와의 만남이 예배를 통해 만나지만은 우연이 되지 않고 성령의 이끌림의 만남이 되었으면 좋겠습니다. Яг энэ цаг мөчид миний энэ зогсож байгаа та нартай уулзж байгаа энэ уулзалт нь зүгээр нэг уулзалт биш тийм ээ. Ариун сүнсний хөтлөн дагуулалт. Зүгээр нэг санамсаргүй зүйл биш. Зүгээр нэг аз тохиол биш. Энэ бол бурхны гайхамшигтай төлөвлөгөө гэж би итгэж байна. 그러므로 이 시간 비록 짧은 시간이지만은 Тэгээд би энд богинохон хугацаанд та нарын өмнөх дамжуулах боловч 말씀을 또한 잘 이해하지 못하더라도 бурхны үгийг та нар ойлгохгүй байж ч болно. 내 말씀을 머리로 받지 마시고 마음으로 받아주시기를 바랍니다. Харин миний амнаас гарч байгаа энэ үгийг та нар тархиндаа биш, зүрхэндээ оруулаасаа гэж уриалж байна. 여러분이 말씀을 머리로 받게 되면은 Бид нар ер нь үгийг тархиндаа оруулаад эхлэх юм бол 하나님의 말씀을 여러분들이 판단하고 이해하기 때문에 яагтвэл бидний тарих нөгөө автоматар хэмээ шүүж ажилладаг. Тэгээ шүүгээд эхлэхээр 귀한 시간. шүүгдээд эхлэхээр 귀한 시간이 아까운 시간이 энэ сайхан бурхнаас өгсөн онцгой эрхэм чухал цаг маань 지나가 버리고 맙니다. зүгээр л нэг урсаад өнгөрөх хугацаа болоод. 그러나 여러분이 오늘 이 말씀을 Тийм учраас өнөөдрийн эзнээс тунхаглаж байгаа 마음으로 받아들이면 та нарын зүрх сэтгэлээс хүлээ та нар өөрсдөө зүрх сэтгэлээс энэ үгийг хүлээж авч чадах юм бол 히브리서 4장 12절의 말씀처럼 Еврей номны 4-р бүлгийн 12-р ишлэлээр гарсанчлан 하나님의 말씀은 살아있고 Бурхны үг бол амьд 운동력이 있으며 бас хүчтэй. 좌우의 날쌘금보다 더 예리하여 Тэгээд үнэхээр бүх одоо тийм ээ хурц зэвсгээс биднийг илүүгээр хурцлж чадна. 내 혼과 영과 관절과 골수를 찔러 쪼개는 Миний сүнс сэтгэл бие яс чүмэг бүх газруудад нэвчин орж чадна. 내 마음의 생각과 마음을 다스린다고 하였습니다. Миний сэтгэл хийгээд бодол санаа бүгдийг захирах болно гэж хэлсэн. 그러면 여러분들이 오늘 이 말씀을 Тийм учраас та бүхэн өнөөдрийн үгийг сонсохдоо 반드시 마음으로 받아들이게 되면은 дахин уриалж байна. Зүрх сэтгэлээ нэгээд сонсох юм бол 하나님의 말씀은 Бурхны үг нь 생명이요 빛이기 때문에 айн бөгөөд гэрэл учраас 세상 철학과 세상 책과는 다르기 때문에 энэ дэлхий дээр байдаг олон философиудаас олон мэдлгүүдээс ялгаатай болохоор 반드시 여러분의 마음을 움직일 줄로 믿습니다. гарцаагүй таны зүрхийг хөдөлгөн гэж би итгэж байна. 그래서 저는 성령의 인도하심으로 Тийм учраас би ариун сүнс яаж удирдах байгаа тэр удирдлагаар 제가 여러분들에게 바라는 것은 миний хүсэж байгаа та нараас бас хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр 오늘 이 시간 귀한 말씀, 생명의 말씀을 통해서 өнөөдөр Бурхны эрхэм бас Бурхны тэр амьд үгийг сонсохдоо 여러분이 조금이라도 변화되기를 원합니다. өчүүхэн ч гэсэн өөрчлөлтөөсөө гэж би үнэхээр хүсэж байна. 저는 여러분들에게 오늘 아주 중요한 말씀을 드리려고 합니다. Би өнөөдөр та бүхэнд маш чухал нэг үгийг хэлсэн. 그렇다고 길게 하지는 않고 아주 짧게 말씀을 드리겠습니다. Гэтэ би урт ярихгүй богинохон товчхон ярих. 그러나 이 말씀은 여러분들이 예수를 믿는데 Гэхдээ миний амнаас гарч байгаа өнөөдрийн үг бол та нарыг жинхэнэ эзэнтэй Есүст итгэхэд 대단히 중요한 말씀입니다. хамгийн чухал тийм үг байгаа шүү. 그래서 이 말씀을 오늘 여러분들이 꼭 가슴에 새기시고 Тэгэхээр миний амнаас гарч байгаа надаар дамжуулан хэлэгдэж байгаа энэ үгийг та зүрхэндээ гарцаагүй сийлээрэй. 진정한 크리스찬으로 변화되시기를 주님의 이름으로 축원을 드립니다. Та бүхнийг үнэхээр жинхэнэ өөрчлөлтөнд би уриалж байна. 저는 오늘 여러분들에게 예수님과 하나님의 나라에 대해서 말씀을 드리고자 합니다. Өнөөдөр би Есүс мөн Бурхны хаанчлалын талаар ярих болно.
사실 이 말씀을 대단히 중요한 말씀이지만은 때로는 여러분들에게 이해하기가 어려운 부분도 있을 줄 믿습니다. Энэ үг бол чухал үг. Гэтэ заримдаа бид нэр чухал юмыг ойлгохгүй үе байдаг. Ойлгохгүй байж ч бас болох юм. 그렇다고 하더라도 여러분들이 꼭 말씀을 그냥 믿음으로 이해하지 말고 머리로 이해하고 판단하려고 하지 말고 그냥 마음으로 믿음으로 받아들이시기를 바랍니다. Бид дахин хэлмээр хэдийгээр ойлгохгүй юм шиг боловч тархиндаа битгий хүлээж аваач. Харин та зүрхэндээ оруулаач гэж уриалж байна. 그렇게 되면 여러분들은 마음 안에 있는 성령님이 여러분들에게 분명히 이 말씀을 깨닫게 해주실 것입니다. Тэгэх юм бол таны дотор байгаа ариун сүнс энэ үгийг танд ойлгуулах болно. Ухааруулах болно. 오늘 본문의 말씀 누가복음 17장 За өнөөдрийн гол их хэсэг маань за шинэ гэрээ Иохан номны 17 дугаар ишлэл. 20절과 21절을 20 말씀드리고자 21 합니다. ишлэл байна. 자, 누가 гэсэнтэй? уучлаарай. Лук 누가복음 17장 20절과 21절 말씀입니다. 제가 읽어드리겠습니다. За 한 번 더 말씀. 누가복음 17장 Лук номны 17 дугаар бүлгийн 20절과 21절 за 말씀입니다. 20 болон 21-р ишлэл байна. 제가 봉독드리겠습니다. За би эндээс уншиж өгье. 바리새인들이 하나님의 나라가 어느 때에 임하나이까 묻거늘 예수께서 대답하여 이르시되 하나님의 나라는 볼 수 있게 임하는 것이 아니요 또 여기 있다 거기 있다고도 못하리니 하나님의 나라는 너희 안에 있느니라. 아멘. За би эндээс монголоор уншиж өгье. Бурхны хаанчлал хизээ эрхийг асуусан фарисеучудад тэр хариулахдаа Бурхны хаанчлал ажиглагдахгүй цаар ирэхгүй. Харин ч хараач тэнд байна гэх юм уу? Эсвэл энд байна гэж хэлэхгүй. Харах тун Бурхны хаанчлал нь та нарын дунд байна гэвэ. Амен. 아멘. 아멘. 자, 그렇다면 제가 여러분들에게 오늘 말씀드릴 하나님 나라의 복음, 하나님의 나라의 복음은 왜 그렇게 중요한가? Тэгэхээр өнөөдөр миний та бүхэнд дамжуулан хэлэх гэж байгаа Бурхны хаанчлал. Бурхны хаанчлалын тэрхүү сайн мэдээ яагаад чухал юм бэ? 또 오늘 본문에 보면은 누가복음 17장 21절에 보게 되면은 하나님의 나라는 여기 있고 저기 있는 것이 아니고 내 마음 안에 있다고 성경은 말씀하고 있습니다. Бидний дүнс саяны үнсийн хэсэг дээр гарч ирэх тийм ээ Лук номны 17 дугаар бүлгийн 21-р эшлэл маш тодорхой хэлсэн байна. Бурхны хаанчлал энд байна, тэнд байна биш. Бурхны хаанчлал зүр сэтгэлд байна. Таны зүр сэтгэлд байна. Миний зүр сэтгэлд байна. 또 주님은 오늘 이 본문에서만 말씀하신 것이 아니고 Тэгэхээр эзэн бол зөвхөн бидний саяны уншсан Библийн хэсэг дээр л үгээ айлж байгаа биш. 똑같은 말씀을 마태복음 12장 28절에도 말씀하셨습니다. За яг адилхан утгатай агуулгыг Матай номны 12 дугаар бүлгийн 28 дугаар ишлэлдэр ч гэсэн мөн айлцсан байна. 마태복음 12장 28절에 보면은 Матай 12 дугаар бүлгийн 28 дугаар ишлэлээс харах юм бол 하나님의 성령을 힘입어 Бурхны ариун сүнсний хүчийг аваад 귀신을 쫓아내면 чөтгөрүүдийг зайлуулах юм бол 너희 안에 하나님의 나라가 임하였다고 말씀하십니다. та нарын дунд Бурхны хаанчлал бий болох болно гэж айлцсан байдаг. 이 구절에서도 하나님의 나라가 우리 안에 있다고 말씀하고 있습니다. Тэгэхээр энэ ишлэл дээр ч гэсэндээ Бурхны хаанчлал бидний дунд байна гэж хэлж байна. 그런데 여러분은 귀신이란 말을 들어보셨습니까? Та нар ер нь чөтгөр бузар сүнс гэдэг үгийг сонсч ирсэн үү? 혹시 귀신이 있다고 믿고 Ер 있습니까? нь чөтгөрийн ертөнцид ер нь чөтгөр байдаг гэж та нар бодож байна уу? 있습니까? Байгаа юу? Ер нь байгаа мó байхгүй юу? 예수 그리스도를 믿는 자는 반드시 귀신이 있다는 것을 알아야 됩니다. За би нэг өмнөнийг хэлье. Есүс та итгэж байгаа бол энэ ертөнцид тийм ээ чөтгөр бузар сүнс байдаг гэдгийг та
мэдэх хэрэгтэй байдаг. 이 귀신은 영입니다. Энэ чөтгөр бузар сүнс юу вэ? Сүнсээр бас байдаг. 근데 영인데 악한 영입니다. Гэхдээ энэ нь ямар сүнс вэ? Муу сүнс, бузар сүнс, хорон муу сүнс. 그러나 하나님의 영은 좋은 영이에요. Харин бидний итгэдэг Бурхны сүнс бол сайн. Бурхны сүнс бол сайн. 요한복음 4장 24절에 보면은 Иохан 4:14 эшлээс харах юм бол 우리 하나님은 영이시니 신령과 진정으로 예배를 드리라고 Бурхан 하였습니다. бол сүнс, түүнд мөрөгч нь үннээр сүнсээр мөрөх ёстой гэж хэлсэн байдаг. 영이라는 말은 Тэгэхээр сүнс гэдэг үг бол 보이지 않지만은 хэдийгээр бидний энэ нүдэнд харагдахгүй боловч 살아있는 존재라는 겁니다. гарцаагүй байдаг нэгэн гэсэн утгатай. 그러니까 여러분이 믿는 예수님 곧 하나님은 살아계신 분이십니다. Тэгэхээр би та нарт дахин хэлмээр байна. Бидний одоо итгэж байгаа энэ Есүс хэдийгээр нүдэнд харагдахгүй ч гэсэн тэр бол амьд нэгэн. 그러나 다만 보이지 않을 뿐입니다. Ганцхан тэр харагдахгүй л байна. 그러면 여러분들이 반드시 하나님이 살아계심을 믿으시기를 바랍니다. Тийм учраас би гарцаагүй та нарт дахиад хэлье. Бурхан бол амьд гэдэгт итгээрэй. 아멘. Амен. 또 로마서 14장 17절에 보게 되면은 За, Ром номны 14-ийн 14장 17절 За 14-р бүлгийн 17-р эшлээс харах юм бол 하나님의 나라는 먹고 마시는 것이 아니요 Бурхны хаанчлал идэж уухын төлөө биш юм аа. 성령 안에서 Ариун сүнсний дотор 의와 평강과 희락이라고 말씀을 하고 있습니다. амар тайван байх итгэх тэр одоо зүйл юм аа гэж хэлсэн байдаг. 이토록 여러 곳에서 Яг үүнчлэн Библийн олон хэсгүүдэд 우리 예수님은 Есүс бол 하나님의 나라를 강조하고 있습니다. Бурхны хаанчлал гэдэг зүйлийг маш хүчтэй тунхаглаж байна. 또 마태복음 6장 33절에 보게 되면은 Мөн Матай 6-гийн 33 дугаар эшлэгийг харах юм бол 너희는 무엇을 먹을까 무엇을 마실까 무엇을 입을까 걱정하지 마라. та нар юу өмсөх үү, юу идэх үү, яах вэ ийх үү гэдэг зүйлд бүү санаа зовоо. 이건 다 이방인들이 하는 짓이다. Энэ бүх зүйлсүүдийг хайр нэгнүүд тийм ээ хичээнгүйлэн хайдгаа. 너희는 먼저 그의 나라와 의를 구하라고 했습니다. Харин ихлээр та нар түүний хаанчлал, түүний зөвхт байдлыг хайх тун. 여기서 그의 의는 그의 나라입니다. Түүний хаанчлал, түүний зөвхт 그의 байдал 나라는 нь түүний хаанчлал гэсэн үг. 그의 나라는 하나님의 나라를 말씀합니다. Тэгээ түүний хаанчлал гэдэг нь ихний хаанчлал юм бэ? Бурхны хаанчлал. 이처럼 우리 예수님은 하나님의 나라를 여러 곳에서 강조하고 있습니다. Яг үүнчлэн Библийн олон хэсгүүдэд бидний эзэн Иесус Христ үгээ айлтгатаа Бурхны хаанчлалыг тунхаглан хэлж байна. 오늘 여러분이 듣는 이 말씀은 아마 좀 저로 좀 듣기가 어려웠을지도 모릅니다. За ямар ч тач миний амнаас гарч байгаа өнөө өрөөний үг зарим хүмүүст сонсоход жоохон амаргүй сонсогдож байж магадгүй. 그러나 분명히 하나님의 나라를 여러분 알아야 Гэхдээ 예수를 харцаагүй 더 үнэн. 깊이 알 수 있습니다. Та нар Бурхны хаанчлалыг мэдэж байж Есүсийг ч илүү сайн таних болно. 우리 인간은 영과 혼과 육으로 되어 За 있습니다. бидний хүн болвол тийм ээ сүнстэй, сэтгэлтэй бас махан биетэй байдаг. 그래서 창세기 2장 7절에 보게 되면은 За тэгээд хамгийн эхний ном буюу Эхлэл номын 2-ын 7 дугаар эшлээс харах юм бол 우리 인간을 저와 여러분을 우리 하나님은 흙으로 지으시고 за тэгээд таныг болон намайг Бурхан яасан бэ? Шорогоор бүтээсэн. 우리의 코에 Тэгээд бидний хамарт 하나님이 훅 하고 Бурхан яасан бэлээ? Хүү гэд 생기 호흡을 불어넣으셨습니다. амин амьсгалыг оруулж өгсөн байдаг. 그러므로 흙으로 지은 인간이 생기가 생혼이 되었다. Тэгтэл зүгээр нэг шороогоор бүтээгдсэн хүн яасан байх нь? Бурхны тэр амин амьсгалаар амьтаа болсон байх. 살아있는 혼이 되었다는 것이. Амьд оршдог тэр нэгэн болсон байх. 그러면서 우리가 이렇게 하나님의 생기를 우리 안에 집어넣어준 것은 Тэгэхээр Бурхны тэр амин амьсгалыг бид нар өөрсдийнхөө дотор оруулах юм бол 영과 혼이 살아야 бидний сэтгэл, бидний сүнс амьд болно. 보이지 않는 저
하나님 천국에 계신 하나님과 교제할 수 있고 만날 수 있기 때문입니다. Үүний дараа юу болох вэ? Тэнгэрд оршиж байгаа бидний нүдэнд харагдахгүй байгаа. Бурхантай нөхөрлөн тэ бурхантай одоо найзлна. Ийм одоо байдал 어떻게 төрсөн. 지금 제 말씀을 이해가 하고 있습니까? За та бүхэн маань ер нь миний ярьж байгаа санааг ойлгож хүлээж авч байгаа болов уу? 아멘. Амен. 아 감사합니다. Баярлалаа. 아 하나님께 감사를 드립니다. Бурхандаа үнэхээр талархаж байна. 이 어려운 말씀을 여러분들이 받아들인다는 거에 감사를 드립니다. Энэ бол бас тийм амар үг биш. Энэ хүнд үгийг, энэ ойлгомжгүй үгийг та нар ойлгож байгаад маш их баярлалаа. 그러나 우리가 여러분도 잘 아시다시피 우리의 인간의 시조인 아담과 하와가 죄를 지음으로 해서 하나님 행이 떠나버렸잖아요. Гэтэ та нар бас Библиэлд нэгэн түүх гардыг мэдж байгаа тийм ээ. Бидний хамгийн анхны хүн бол Адам Ева хоёр. Гэмнүгэл үлдээд тэрнээсээ болоод юу болчтой үлээ нөгөө бурхны сүнс бай болчтой тийм ээ. 그래서 우리 안에 있는 영과 혼과 육은 Тэгтэл одоо бидний дотор байгаа сүнс сэтгэл бас махан бий. 죽은 영과 혼이 되었습니다. Тэгсэндээ ухмал сүнс сэтгэл болчихсон гэсэн. 그랬잖아요. 죽은 혼이 된 거예요. Үгсэн буюу ухмал. 그래서 여러분이 지금 교회를 나오고 있지만은 Одоо та нар бол мэдээж хэрэг ингээд амьсгалтай ингээд одоо бол ингээд амьсгалаа сууж байгаа амьд юм шиг харагдчихж байна л да тийм ээ. 예수를 열심히 믿고 있지만은 Есүст мэдээж хэрэг та нар хичээнгүйлэн итгэж байгаа. 열심히 기도하고 있지만 Хичээнгүйлэн эзний өмнө бас залбирч байгаа. 하나님이 떠나버린 Хэрвээ бурхан биднээс холдоод явчихвал 여러분 안에 예수의 영이 없으면 хэрвээ Есүсийн сүнс бидний дотроос байхгүй болчихвол 여러분 아무 의미가 없습니다. та нар ямар ч утга учиргүй тийм л одоо хүмүүс болж байгаа гэсэн. 그래서 그 예수를 반드시 붙잡아야 돼요. Тэгэхээр бид нар өдөр болгоо тэр Есүсээс гарцаагүй зурх хэрэгтэй. 그래서 우리 하나님께서는 요한복음 3장 16절에 보게 되면은 За мөн бурхан өөрийн үгээр дамжуулан харах юм бол тийм ээ. Иохан номын 3-ын 16 дугаар ишлэлдэр 하나님이 세상을 이처럼 사랑하사 Бурханы ертөнцийг үнэхээр хайрлсан тул 독생자 예수 그리스도를 이 땅에 보내주셨습니다. цорын ганц хүү Иесус Христийг энэ газар илгээж өгсөн. 그리하여 이를 믿는 자마다 Ингэснээр хүүд итгэгч хүн бүхэн 멸망치 않고 영생을 얻으리라. мөхөхгүй харин мөнх амьтаа болно гэж хэлсэн байдаг. 여기서 나온 세상은 저와 여러분들을 말씀하고 있습니다. Энэ ишлэлээр гарч байгаа тэр ертөнц бол би бас та юм шүү. 우리 하나님이 저와 여러분들을 살리기 위해서 Тэр бурхан болвол намайг бас таныг амьдруулахын тулд 하나님과 만나서 동행하고 бурхантай уулзаж хамтран яваасай гэж хүсдэг болохоор 하나님과 만나서 교제하고 бурхантай нөхөрлөөсэй уулзаад нөхөрлөөсэй гэж хүсдэг. 하나님과 만나서 다정히 손을 잡기 위해서 Тэгээ бурхантай уулзаад гар гараасаа хөдөлцөөсэй гэж хүсдэг. 하나밖에 없는 자식 독생자 예수 그리스도를 이 땅에 내려 Тэр 보내셨습니다. хүсэл байгаа болохоор өөртөө байгаа цор ганц зүйл өөрийн цорын ганц хүүгээ бидний төлөө илгээсэн байдаг. 그리하여 우리는 죄를 지었던 우리 죄인진 우리들이 Тэгээ гимнүглээр дүүрэн байсан гимт бид нар 예수 십자가의 거룩한 보혈로 의해서 Есүсийн загалмайн ариун няндан цусаар 죄 사함을 받게 되고 гимнүглийн уучлалыг авсан. 성령이 우리 안에 임함으로써 Ариун сүнс бидний дотор оршсноор 우리는 구원함을 얻었습니다. бид аврал гэдэг бэлгийг хүлээж авсан байна. 아멘. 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 그렇다면 여러분 진정으로 여러분은 예수를 믿고 여러분의 예수의 여러분 안에 있는 것을 믿고 있습니까? Тэгвэл та бүхэн Есүс миний дотор байгаа гэдэгт итгэж байна уу? 아멘. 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 그렇다면 여러분들은 다 구원받아 천국 간다고 생각하고 있습니까? За тэгвэл та нар аврал авсан юм чи мөнхийн усад орно гэж бодож байна уу?
아멘. 아우, 자신 있습니다. За 오늘 хэлтэй болж байгаа тийм ээ. 그렇습니다. 네, 예, 갈 수 있습니다. бид нар бүгдээрээ мөнхийн өсөлд орч чаднаа. 그러나 제가 여러분들에게 말씀드린 것은 우리가 부끄러운 구원을 받지 말고 Тэгэхээр 온전한 миний хэлгээд байгаа санаа хэрэг бид нар ичхүүртэй авралыг авмааргүй байна гэж хэлж байгаа. 완전한 구원을 받자는 거예요. Төгс авралыг аваач ээ гэж уриалмаар байна. 완전한 구원을 받아야 Тэгэхээр бид нар төгс авралыг авч байж 하늘에서 상급이 큽니다. тэнгэрт таны шагнал байх болно. Агуу. 이왕 예수를 믿으면 Нэгэнт та Есүс итгэж байгаа болвол итгэж байгаа юм болвол 천국에서 큰 상급을 받는 мөнхийн улсад очоод тэр агуу шагналыг авч чадах 그런 성도가 돼야 되지 않겠어요? тийм итгэгч болсон дээр биш юм уу? 저는 여러분들이 이런 성도가 되기를 예수 이름으로 축원을 Би 드립니다. үнхээр та бүгдийг яг одоо Есүсийн нэрээр ийм тэнгэрт агуу шагналыг авсан итгэгч болоосаа гэж юрөөж байна. 그러므로 예수 그리스도가 우리를 위해 십자가에 죽으심으로 Есүс Христ бидний төлөө загламаа дээр нас орсон. 우리의 영과 혼과 육은 하나님의 법으로는 하늘의 법으로는 영적인 법으로는 구원을 받았습니다. Тэгэхээр бидний сүнс сэтгэл махан бие маань Тэнгэрийн хуулиар, Бурхны хаанчлалын хуулиар аврагдсан. 아멘. 구원을 받았다는 이야기는 내 안에 있는 영과 혼과 육이 살아났다는 거예요. Аврал авсан гэдэг үгийг дахиад бид нар жоохон нэтлэн харах юм бол та яасан бах нь? Сүнсээрээ, сэтгэлээрээ, махан биеэрээ амьтаа авсан гэсэн үг. 그런데 안타깝게도 Гэхдээ харамсмаар зүйлс байна. 실제로 우리가 살아가는 삶 속에서 Бид өөрсдийнхөө бодит энэ дэлхий дээр амьдарч байгаа амьдрал дээрээ 영은 구원을 받았습니다. за бидний сүнс бол угаасаа аврагдчихлаа, тийм үү? 여러분이 예수를 믿음으로써 여러분 안에 성령이 임하게 되었어요. За дахиад ихнээс явах юм бол бид нар яасан Есүс итгэжтэй. Ингээд бид нар ариун сүнс орчлоо. Ингээд биднээс аврагдчихлаа. 이것은 누구나 지고할 막론하고 대통령이나 뭐 밑에 있는 공무원들이나 가난한 자나 부유한 자나 다 일반적으로 똑같이 동일하게 예수를 믿으면 우리 안에 하나님의 영이 들어옵니다. Тэгэхээр энэ дэлхий дээр ямар ч тийм ээ зэрэг зэндаатай хүмүүс баянч бай, ядууч бай. Өндөр албан тушаалтанч бай, бага албан тушаалтанч бай. Үл хамааран тэр хүн би сэтгэнэ гэж хэлээл тунхаглах юм бол тэр хүн яах вэ? Сэтгэд аврагдана. 그런데 지금 여러분 안에는 하나님의 영, 즉 성령이 여러분 안에 있어요. Тэгэхээр одоо бидний дотор юу байх вэ? Бурхны тэр сайн сүнс, ариун сүнс байгаа гэсэн үг. 그 영이 우리의 영과 하나가 되어서 Тэгээд тэр ариун сүнс яасан? Миний нөгөө дотор байсан сүнстэй нэг болсон. 우리 마음이 아니고 마음 깊은 곳, 심중 Тэгээд миний сэтгэлийн бүр гүн гүнзгий тэр газар, 깊은 곳에 지금 계십니다. гүн гүнзгий газар оршин байгаа. 그런데 영은 구원을 받았어요. Тэгэхээр бидний сүнс бол аврагдсан байх нь шүү. Сүнс маань аврагдсан. 그러면 혼도 구원을 받아야 되잖아요. Тэгэхээр сэтгэл бас яах вэ? Аврагдах хэрэгтэй. Сэтгэлээ аварцгаах хэрэгтэй бид нар одоо. 혼이라는 것은 Сэтгэл гэж юу юм бэ? 혼이라는 것은 내 생각과 내 감정과 내 판단과 내 의지 결정을 말하는 겁니다. Сэтгэл гэдэг үгээр юуг төлөөлүүлж байгаа вэ? Миний сонголт, миний бодол, миний шийдвэр, миний бусдыг шүүж байгаа шүүлтүүд бүгдээрээ орж байгаа. 이것을 성경에서는 지정의라고 합니다. Тэгэхээр үүнийг болохоор Библиэлд 자, 넘어가죠. 자, 나의 생각과 나의 마음과 나의 뜻과 나의 판단, 나의 의지. Тэгэхээр миний бодол, миний хүсэл, миний зорилго, миний эрмэлзэл, миний шийдвэр, шүүлт гэдэг олон зүйлүүд байгаа тийм ээ.
그래서 우리가 예수 그리스도의 십자가에 죽으셨으면은 Тэгвэл та одоо Есүсийн загалмай өмнө өгсөн юм бол 영과 혼과 육이 구원을 받았다면 таны сүнс сэтгэл махан бие аврагдсан юм болов. 당연히 우리는 Арцаагүй бид яах ёстой вэ? 우리의 마음은 Бидний сэтгэл, 우리의 생각은 бидний бодол 육신을 따라 죄를 짓지 말아야 되잖아요. нөгөө махан бие дагаад гим нүгэл үйлдэхгүй байх ёстой. 그렇다고 생각이 들지 않습니까? Тэгж бодогдож байна уу та нарт? 이해가 안 되십니까? За, ойлгож байна уу? 아, 이해가 안 돼. 어느 정도는 이해되시는 것 같습니다. 아, 오케이. 네. 우리 안에는 하나님이 지으실 때 우리 안에는 영과 혼과 육이 있다고 했습니다. Бурхан бидний бүтээхдээ сүнс, сэтгэл, махан биетэй бүтээсэн тийм үү? 어렵지만은 이해하셔야 돼요. За мэдээж яг зарим хүмүүсийн хэцүү санагдаж магадгүй. Ойлгохыг хичээгээрэй. 그런데 영은 하나님의 영이 우리 안에 들어옴으로써 Гэхдээ сүнс, 우리의 영과 Бурханы сүнс бидний дотор орсноор 우리의 영과 하나가 되어서 бидний дотор байсан нөгөө миний сүнс гэж нэг юм байгаа тийм ээ. Тэрнтэй нэг болоод 우리 마음 안에 들어와 계십니다. бидний сэтгэлд яг одоо оршин байгаа юм аа. 아멘. 그래서 영은 혼을 다스리거든요. Сүнс сэтгэлийг захирч чадна. 영적인 법칙으로 혼은 영의 다스림을 받아야 됩니다. Сүнслэг хуулиар болвол сүнс сэтгэлийг захирч чадна. 땅의 것은 하늘의 것에 다스림을 받아야 된다. Газар дээрх зүйлс Тэнгэрийн зүйлсэд захирагдах ёстой. 그렇다면 우리가 혼, 내 생각, 내 마음 Тэгэхээр 또한 бид 내 생각, 내 마음, 내 판단이 бидний дотор байгаа нөгөө сэтгэл маань миний бодол, миний шийдвэр, миний санаа, миний шийдвэрүүдийг дандаа гаргадаг. 다시 살아남으로써 Тэгээд дахиад гарч ирдэг тийм. 이런 죄를 짓지 말아야 되잖아요. Тэгээд бид нар яг одоо энийг зогсоогоод гин нүгэл үлдээ зогсоогоо гэдэг. 아니 예수를 믿는 우리들이 죄를 짓면 되겠습니까? Ер нь Есүс итгэжээд бид нар гин нүгэл үлдээж болох юм уу? 세상과 세상의 나쁜 길로 빠지고 Дэлхийн тэр зохисгүй зүйлстэй нийцэж болох юм уу? 나쁜 사람과 만나고 Муу хүмүүстэй найзлаад 또 하나님 아닌 다른 신에게 또 믿고 бурхан биш зүгээр хиймэл өөр бурхад гэдэг нэртэй зүйлсийг хайгаад 절하고 그러면 되겠습니까? тэгж болох юм уу? Тэднэрт мөргөж сүгдэж болох юм уу? 이해 가십니까? Та нар одоо жоох ойлгож хэлж байна уу? 아멘 소리 좋네. 우리의 생각, 우리의 마음이 예수를 믿으면 깨끗해지고 진실해지고 거룩해져야 되잖아요. Тэгэхээр бидний сэтгэл, бидний бодол, бидний шийдвэр Есүс тэгсэн бол яг уу ариун болох ёстой. 그런데 우리는 예수를 여러분이 믿는다고 교회를 다니지만은 Бид нар тэгтээ Есүс тэгчлээ би цуглаанд явдаг гэдэг боловч 하나도 나의 마음이나 나의 생각이나 행동은 변하지 않습니까? заримдаа бид нар үнэхээр өөрийгөө харахаар ерөөсөө л нэг л өөрчлөгдөхгүй, нэг л нөгөө л баквадгаар байгаа юм шиг байдаг. 내가 예수를 믿고 변화됐다는 사람 손 한번 들어보십시오. За, зоригтойгоор би тэгээд үнэхээр өөрчлөгдсөн гэсэн хүн гараа өгье. 그럼 무엇이 죄를 안 짓고 지금 살아가고 있습니까? За, одоо ямар ч гэмнэг үлдэлгүй амьдарч чадчихэв үү? 정말 예수만 바라보고 살아가고 Зөвхөн 있습니까? Есүсээс өөр юу ч харахгүй амьдарч чадчихэв үү? No, 그건 아니잖아. Энэ чинь боломжгүй юм шиг юмдээ болохгүй чадахгүй. Үгүй шүү дээ, үнэн биз дээ, үнэн биз дээ. 그렇잖아요. Тийм шүү. 그래서 여러분 완전한 구원은 Тэгвэл төгс аврал. Төгс аврал гэдэг. 구원의 완성을 이루어가는 거예요. Тэгэхээр нөгөө авралыг төгөлдржүүлж явна. 그래서 우리가 혼이 중요합니다. Тэгэхээр бидний нөгөө сэтгэл аягүй чухал байгаа. 이 혼이 Нөгөө сэтгэл маань 완전한 구원을 이루어야 돼요. нөгөө бидний дотор байгаа сэтгэл чинь нөгөө гимрүү хөтлөд байгаа болохоор энэ маань төгс аврал руу тэмүүлэх хэрэгтэй байхгүй. 그래서 고린도후서 5장 12절에 보게 되면은 2-р Коринт 5-ын 12 дугаар ишлэлийг санах юм бол 12장에 보게 되면은
2-р Коринт 5:11. 이전 것은 지나갔으니 보라 새 것이 되었도다. Харахтун урдын юм нь өнгөрчээ. Шинэ болсон байна. 누구든지 예수 그리스도 안에 있는 자는 Хэн нэгэн Есүс Христийн дотор оршин байх юм бол 새로운 피조물이 되었습니다. тэр нэгэн шинэ бүтээл мөн. 새로운 창조물이 되었습니다. Шинэ бүтээл болсон юм аа. 바꿔줘야 된다는 거예요. Өөрчлөлт буюу солигдох хэрэгтэй гэсэн үг байна. 내 생각과 내 사고가 세상과 Миний бодол, миний 세상- шийдвэр 버다지 아니하고 тэр маань болохоор дэлхийтэй нийцэхгүй байх хэрэгтэй. 세상 문화에 따라가지 아니하고 Дэлхийн соёлтой нийцэхгүй байх хэрэгтэй гэсэн үг. 내 안에 미웠던 마음들, 미워했던 마음들, Миний дотор хэн нэгнийг үзэн ядж байгаа сэтгэл, 남을 시기했던 마음들, бусад хүмүүст атаархаж байгаа энэ бодол сэтгэл, 분노했던 마음들, хэн нэгэнд уурсан энэ уур уцаар 이런 마음들이 일어나지 않아야 됩니다. энэ сэтгэлүүдийг бид нар гаргахгүй байхаар хичээх хэрэгтэй гэсэн үг. 여러분, 이게 여러분 혼의 구원을 이루는 거예요. Энэ нь юу вэ? Сэтгэлийн аврал байхгүй юу? 지금 한 번도 화를 내지 않았다는 사람이 있습니까? За би танаас нэг сонин асуулт асууя. Би 예수를 амьдралдаа ерөөсөө уурч байгаагүй. 예수를 믿고 나서 Ялангуяа би бүр Есүс 나는 тэгснээс 전부 다 화내지 өөрөөсөө 않았어. уурлаагүй шүү. Ерөөсөө уурлаагүй. Миний уур хизээч 나는 хүрээгүй. 절대 헬기내지 분노하지 않아. Би ерөөсөө уур хэлэн байхгүй надад. 나는 미워하지 않아. Би хэнийг ч үзэн яддаггүй. 나는 전부 다 사랑해. Би бүхэнд маш хайртай. 나에게 돌을 던진 자, Над руу хэн нэгэн чулуу шидсэн ч 나를 미워하는 자, хэн нэгэн надад дургу 나는 гэсэн ч 다 포옹할 수 있어. би бүгднийг энэрээ тэрч чадна. 그런 자 있으시면 За тийм хүн гараа өргөе. 그러면 여러분은 좀 혼의 구원을 이루지 못한 것이 아니겠습니까? Тэгэхээр чи энэ маань юу гэсэн үг вэ? Бид нар нөгөө сэтгэлийнхаа аврал зайл хүрээгүй яваад байгаа гэсэн үг. Тийм. 그래서 오늘 우리는 반드시 혼의 구원을 이루어 가야 돼. Тэгэхээр бид нар айл болохоор сэтгэлийнхаа авралын төлөө тэмүүлэн уршлах хэрэгтэй гэсэн үг. 이게 내가 내 혈기를 내가 얻게 만든다. 또 남을 미워하는 것을 미워하지 않는다. Энэ нь болохоор би зүгээр зуршлаараа хэн нэгнийг үзэн ятахгүй байх. 나에게 나쁜 습관을 네가 없게 한다. Би өөртөө муу зуршлуудаа үгүй болгох. 나는 예수를 믿으니까 Би Есүс итгэж байгаа юм чинь 그분의 말씀을 따라서 Бурхныхаа үгийг дагаад үйлдэхийг хичээгээд 많은 사람들에게 олон хүмүүст 예수를 나타내고 있다. Есүсийг харуулахыг хичээж байгаа 이렇게 마음을 먹고 гэж та сэтгэлдээ шийдвэр гаргаасай. 여러분들이 막 변화되려고 말씀 안에 살아가려고 Та нар 노력하는 өөрсдөө Бурхны үгээр би энэ сэтгэлийн авралт хүрч өөрчлөгдөж шинжлэхээр хүсэн тэмүүлээд ирэл хайгуул хийгээсэй. 다시 원죄 되지 않습니까? 그렇지 않아요? 다시 원죄 되지 않아. 다시 죄를 짓지 않겠다고 다짐하고 Дахиад би гим нүглийг үйлдэхгүй гэж шийдвэр гаргаасан. 다시 똑같은 죄를 짓게 되고 Би давтан алдаа хийхгүй нөгөө гим нүглээ үйлдэхгүй гэж хичээгээсэй. 다시 사람을 미워하게 되고 Дахиад хэн нэгнийг үзий ядаад 거짓말하게 되고 худлаа ирээл 이런 삶의 반복적인 생활을 하고 있지 않습니까? бид нар амьдралдаа ийм буруу татамжтай амьдралаар амьдраад байгаа биш билүү? 저도 마찬가지입니다. Би ч гэсэн адилхан шүү дээ. 저도 Би ч 마찬가지. нэг төгс юм биш тийм ээ. 그러나 우리는 Тэгтэл бид нар 예수를 믿는 우리는 ядаж Есүс итгэдэг юм чинь 이제부터 одооноос эхлээд 혼의 구원을 이루어 가야 돼요. энэ өчүүхэн сэтгэлдээ авралыг бий болгохын тулд 그래서 예수를 믿는 것은 교회를 나오는 것이 아니고 тэгэхээр Есүс итгэнэ гэдэг нь зүгээр цуглаанд ирж спортуулгийг хэлэхгүй. 무조건 예수를 믿으면 천국을 간다는 생각을 가지는 것이 아니고 Зүгээр Есүс итгэх юм бол миний сүнс аврагдвал болоо биш. 내가 혼으로부터 변화를 받아야 된다. Би энэ сэтгэлээсээ
жинхэнэ өөрчлөлтийг авах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. 그래서 오늘부터 내가 변화를 받기 위해서는 Тэгэхээр энэ сэтгэлээрээ би өөрчлөгдөхийн тулд 혼의 구원을 받는 방법은 тэгвэл энэ сэтгэлээ би авралт хүрэхийн тулд 지금껏 내 생각과 내 마음이 одоо хүртэл миний бодож явсан бодлууд, миний өөрийн бодлууд, 내 지식을 따라가고 би өөрийн мэдлэгээ дагаж явж исэн тэр үеуд, 내 생각을 따라가고 өөрийнхөө бодлыг дагаж явж исэн тэр өдрүүд, 내 경험을 따라가고 туршлаган дээр тулгуурлаж байсан тэр туршлагууд, 그다음 세상 영에 휩쓸려 따라갔던 дэлхийн тэр давалгаанд, дэлхий дээр байгаа тэр бузар сүнсний тэр давалгаанд автаж байсан 내 마음과 생각을 бид нар одоо яг уу сэтгэл болон бодлоо 이것을 우리는 성경에서는 혼이 육신의 복종을 했다는 겁니다. тэгэхээр сэтгэл болохоор сэтгэл нь болохоор ахын биеийг одоо ер нь чиглүүлж удирдгаа гэж ойлгож байна. 이 내 혼이 육신에 복종된 삶을 тэгэхээр миний сэтгэл болохоор 이제는 내 안에 계신 성령의 인도함을 받아서 хуучин болвол тийм ээ махан биедээ хөтлүүлэн явж исэн бол одоо тэр хуучин байдлаас бид нар хагцаад бай бай тэгээд хаашаа очих одоо бурхны ариун сүнсээр хөтлүүлэх тэр зүйл рүү 예수 그리스도 안으로 들어가는 거다. Есүс Христийн дотор орж 예수 그리스도 안으로 들어간다는 것은 Есүс Христийн дотор явж орно гэдэг нь юу юм бэ? 예수 그리스도 안에 거하는 것은 Есүс Христийн дотор оршно гэдэг нь 나와 예수님이 하나가 된다는 것입니다. би болон Есүс эзэн бид хоёр нэг болсон, нэгэн цол болсон гэсэн үг. 그래서 나의 영과 예수님이 영이 하나가 되어서 Тийм учраас миний сүнс Есүсийн сүнс хоёр нэг болоод 이제는 나의 생각과 одооноос эхлээд би өөрийнхөө бодол болон 나의 마음과 өөрийнхөө сэтгэл, 나의 판단을 өөрийнхөө шийдвэр 내 안에 계신 그 성령님이 다스리고 эдгээр зүйлсүүдийг ариун сүнс надад миний дотор ариун сүнс тэр зүйлсүүдийг удирддаг болгон чиглүүлэх хэрэгтэй гэсэн. 이렇게 이게 성령의 내 생각과 내 마음이 내 안에 있는 하나님의 영의 이끌림을 받아야 Ингэж миний дотор байгаа нөгөө сэтгэл маань сайныг буюу ариун сүнсний тэр удирдамжийг дагах үед 우리는 변화될 수가 있습니다. бид нэр өөрчлөгднө. Жинхэнэ өөрчлөлт тэр үед ирнэ. Амен. 여러분 예수 그리스도를 믿는 것은 Есүс итгэн гэдэг нь юу юм бэ? 내가 변화된 거예요. Миний энэ өөрчлөлт таахгүй. 내 마음과 생각이 변화된 겁니다. Миний сэтгэл, миний бодлын өөрчлөлт таахгүй. 그 변화되어야 합니다. Өөрчлөгдөх хэрэгтэй. Өөрчлөгдөе. 이처럼 우리가 구원의 완전함을 이루지 못하면 Ингэж бид нэр сэтгэлээрээ ч гэсэндээ бурхны өмнө сэтгэлээ ч гэсэн аврахгүй байж аврахгүйгээр явах юм бол 우리는 예수를 따라갈 수가 없어요. бид нар Есүсийг дагаад явж чадхаа болж байна. 그분이 우리에게 뭐라고 말씀하십니까? Есүс юу гэж альдаж байгаа лээ? 자기를 부인하고 өөрийгөө үүсгэх. 마태복음 16장 38절에 보게 되면은 Матай 자기를 부인하고 16-гийн 38 дээр хэлсэн. 자기 십자가를 지고 Өдөр бүр загалмаагаа үүр 나를 따라오라고. өөрийгөө үүсгээд намайг даг гэж хэлж байгаа. 자기를 부인한다는 것은 Өөрийгөө үүсгэн гэдэг маань 나를 거부한다는 것은 өөрөөсөө татгалзнаа гэдэг маань 나의 모든 것을 포기한다는 겁니다. надад байгаа миний гэсэн миний бүх зүйлийг зүгээр хэрэггүй гэж үзэх хэрэгтэй гэсэн үг. 나를 포기한다는 것은 Өөрийгөө би үүсгэнэ гэдэг маань 자기를 부인한다는 것은 би өөрийгөө дорд болгож үүсгэнэ гэдэг нь 이제 내 혼이 одоо миний сэтгэл 성령의 인도함을 받는다는 거예요. ариун сүнсний удирдамжийн дагуу явна гэсэн үг. 이해갑니까? ойлгож байна уу та? 참 어렵지요? Нэлээд бас хүн сэдв шүү. Энэ бол нэлээд хүн сэдв. 죄송합니다.
уучлаарай. 한국말은 더 쉽게 설명할 수가 있는데 아무튼 자 그래도 들으십시오 여러분. За ямар ч сонсороо та. 내 생각과 내 өөрийнхөө 마음이 бодол, өөрийнхөө сэтгэлийг 그러니까 예수를 믿기 전에는 тэгэхээр бодож үзье бүгдээрээ би сэтгэхээс өмнө гэж бодъё. 내 하고 싶은 대로 살았잖아. Угаасаа бид нар бол зүгээр дураараа бодож ирсэн шүү дээ, тий? 여러분, Дунд ч юм өөрөө жирэгжсэн шүү дээ, тий? 여러분들이 예수를 믿기 전에는 이 밤에 교회 올 이유가 없잖아. Үгүй, яг үндэ бид нар Есүс итгэхгүй яах гэж энэ цуглаанд энэ орой ингэ сууж байгаа? 잠을 자던 친구와 Гадуур сайхан найз нөхдөдтэйгээ 자기 하고 уулзсан 싶은 ч 대로 тэр ордоо сайхан амардагсан ч хиймээр байгаа юм хийхэд л болно шүү дээ. 그러나 우리가 예수를 믿음으로 해서 Харин бид нар Есүст итгэсэн болохоор 그분의 영이 내 안에 있으니까 тэр Есүсийн сүнс миний дотор оршин байгаа болохоор 이제 우리는 그분을 따라가야 돼요. тэгэхээр одоо бид нар тэр Есүсийг дагаад заавал явах хэрэгтэй байна. 그게 우리가 살 길이기 때문입니다. Яагаад гэвэл энэ нь биднэрт цор ганц амийг өгөх боломж. 그래서 Энэ нь бидний амьдрал болно гэсэн. 그래서 로마서 8장 6절에 보게 되면은 Ром номын 8-ын 6 дугаар эшлэлээр 육신의 생각은 махан биеийн бодол бол 샤마이요. 나의 생각, хором уу гэж. 내 마음의 생각, Тэгээд миний өөрийн бодол, миний сэтгэл. 내 혼이 Тэгэхээр миний сэтгэл яг 세상을 따라가고 зүгээр дэлхийг дагаж 자기 яваа. 마음대로 하고 Миний дотор би угаасаа одоо энийг хүсэж байгаа юм чинь нэгээрээ л явъя. 하고 싶은 대로 하는 이런 행동, Дураараа хаашлах энэ үйлдэлүүд. 이런 행동으로는 하나님의 천국을 갈 수가 없다는 Бид нар 것입니다. энэ үйлдэлүүдээрээ мөнхийн улсад. 그러나 영의 생각은 Тэгэхээр сүнс гэдэг бол 내 안에 계신 성령님을 хүсэл бол 인도하심을 받는 миний дотор оршин байгаа ариун сүнсний тэр удирдлагыг аваад 이끌림을 받는 тэгээд удирдуулаад 이런 삶은 яг ингэж амьдарч байгаа энэ амьдрал бол 반드시 여기 생명과 평안이다. харцаагүй амар тайван бөгөөд ам байх болно. 생명이 있고 Ам байна. 살아 움직이고 Яагаад гэвэл тэр бол хүчтэй. 에너지가 발생하고 Тэ? Илүү их хүчтэй. 마음이 기쁘다. Жинхэнэ таны сэтгэл дотор баяр хөөр байх болно. 이러면 예수를 믿는 자는 기뻐해야 돼요. Есүс итгэж байгаа хүмүүс баяртай байх хэрэгтэй. Баярлах хэрэгтэй. 여러분이 반드시 예수를 교회를 가서 예수를 믿으면 반드시 기뻐하고 즐거워해야 됩니다. Тэгэхээр та нар цуглаанд ирээд Есүс итгээд ингэ явж байгаа бол үүндээ баяртай байх хэрэгтэй. 근데 왜 여러분들의 얼굴이 그렇게 어둡습니까? Тэгтэл та бүхний царай яагаад ийм хөмсгөө зэнгсэн байгаа юм бэ? 왜 여러분들 얼굴에 웃음기가 없습니까? Та бүхний нүрэнд яагаад инээмсэглэж тодорхгүй байгаа юм бэ? 예수를 믿으면은 Есүс итгэх юм бол бид нар 내 안에 계신 성령을 따라가면은 би өөрийн тэр дотор оршиж байгаа нөгөө ариун сүнсээр хөтлүүлээ дагаад явах юм бол 그분은 우리에게 тэр нэгэн биднэрт 평강을 주시고 амар тайвныг өгнө, 기쁨을 주시고 баяр хөөргийг өгнө, 웃음을 주시는데 инээмсэглийг өгнө. 여전히 여러분들은 예수를 믿지만은 Та нар мэдээж Есүс итгэж байгаа тийм үү итгэж байгаа. 여전히 예수님의 말씀을 따라가는 것이 아니고 Гэхдээ Есүсийн үгийг дагаж явах. 내 마음대로 내 고집대로 살고 있지 않습니까? Зүгээр зүрүүдлээ өөрийнхөө ааштай амьдарч ивэл наагс. 그러니 힘들 수밖에 없죠. Тэгэхээр чин бид нар яаж угаасаа баяртай байх юм бэ? Ятрын штэ зүтрэн зовно. 그것은 여러분이 나의 주인이 되려고 하는 때문에. Энэ нь юу вэ гэхээр та өөрийнхөө эзэн болох гэдэг байхгүй. Би ч угаасаа энэ биеийнхээ эзэн байх уу яах вэ гэж байгаа байхгүй. 우리의 주인은 예수님이잖아요. Харин үгүй. Одоо бид нар Есүс итгэдэг учраас миний биеийн эзэн бол Есүс л байна. 그렇게 말씀 안 들었습니까? Та нар ийм үгээр сонсч ирсэн үү? 우리의 예수를 믿는 순간 Есүс итгэсэн энэ цагаас эхлээд 우리는 새 생명을 받은 사람입니다. бид нар шинэ намыг хүлээж авсан хүмүүс болдог. 그래서 고린도후서 5장 12절에 2 дугаар Коринт 5:12 дугаар шилдээр
누구든지 예수 그리스도의 안에 있는 자는 새로운 피조물이 되었습니다. Хэн нэгэнтэй эзэн дотор Есүс дотор байгаа бол тэр нэгэн шин бүтээл гэж. 태어나되었다는 거예요. Өөрчлөлт ирсэн нэгэн гэсэн утгатай. 이전 것은 지나갔으니 Урдын юмсан өнгөрсөн байна. 과거에 나와 예수를 믿기 전에 예수를 믿기 전에 나의 고집, 아지, 나의 버릇 Есүс итгэхээс өмнөх миний тэр муу дүр төрхүүд, зөрүүд байдлууд, өөрийнхөө аашилдаг байдлууд 보라 이전 것은 지나갔으니 새 것이 되었노라. харагдсан. Урдын юмсан нэгэн өнгөрчээ, шин бүтээлүүд болсон байна. 그래서 우리는 육신의 생명으로 태어난 것이 아니고 예수를 믿은 후로는 Тэгээд одоо бид нар зүгээр нэг махан бие амьтай нэгнүүд биш шүү дээ. Есүс тэгсэн учраас өөр амьтай болсон. 하나님의 생명으로 태어나서 Бурхны тэр амиар дахин төрсөн. 예수 그리스도 안에 거하는 자입니다. Тэгээд одоо та хэн бэ? Есүсийн дотор байдаг нэгэн. 그래서 땅에 난 자가 아니고 하늘에서 난 Та 자. нар зүгээр энэ газарт хараалагддаг нэгнүүд биш ээ. Та нар Тэнгэрийн хариад болсон. 그러므로 우리는 반드시 내 생각과 마음을 다 내려놓으시고 Тийм учраас бид нар гарцаагүй өөрийн бодлоо, өөрийн санаануудаа доош нь 내가 주인됨을 포기하시고 би өөрийнхөө эзэн гэдэг тэр бодлоос хаагцах хэрэгтэй. 하나님이 나의 주인됨을 고백해야 돼. Харин зөвхөн бурхан эзэн миний эзэн гэдгийг та амаараа хүлээн зөвшөөрөөд өчөх хэрэгтэй. 하나님 나의 주인됨을 고백한다는 이야기는 Бурхан бол миний эзэн гэдгийг амаараа хүлээн зөвшөөрнө гэдэг бол 이제는 하나님만 의지하고 신뢰하고 따라간다는 거예요. одооноос эхлээд би бурхан зөвхөн танд найдаа, зөвхөн таныг дагъя, танд би итгэе энэ байгаа. 다시 말해서 여러분의 삶 가운데, Та нарын амьдрал дотор, 여러분의 회사에서나, та нарын эргэн тойрны ажил дотор ч, 여러분의 사업장에서나, та нарын бизнес дотор, 여러분의 모든 행동은 та нарын бүх үйл хөдлөлүүд 과거에 내가 주인된 모습의 행동이 아니고 би өөрийнхөө эзэн гэсэн тийм үйлдэлүүд биш. 내 마음대로 Би өөрийнхөө дураар, 내 뜻대로 하는 행동이 би 아니고 өөрийнхөө хүслээр хийдэг тэр зүйлүүд биш. 오직 하나님의 말씀대로 Зөвхөн Бурхны үгийн дагуу хийдэг. 아멘. Тийм болоосай. Амен. 그래서 우리 예수를 믿는 것은 Тэгэхээр Есүс итгэж байна гэдэг бол 혼의 완성을 이루어가는 과정입니다. итгэлийн амьдрал гэдэг бол та сэтгэлийнхээ авралыг гүйцэлдүүлэхээр явж байгаа үйл хөдлөл процесс гэж ойлгох хэрэгтэй. 그래서 여러분들 예수를 믿어 우리가 변화되지 않으면은 Тэгэхээр би дахин хэлээд байгаа тийм ээ. Та Есүс итгэж байгаа бол өөрчлөгдөхгүй байж болохгүй. 우리는 예수를 만날 수 없어요. Тэгэх юм бол бид нар яаж Есүстэй уулзах юм бэ? 그래서 로마서 8장 14절에 Тийм учраас Ром номын 8-ын 14 дугаар шин. 하나님의 영을 따르지 않는 자는 Бурхны сүнсийг дагдгүй нэгэн бол 하나님의 자녀가 아니다. Бурхны хүүхэд гэж хэлэгдэхгүй гэж хэлж байгаа. 내 안에 계신 성령의 인도함을 받지 않는 자는 Миний дотор оршин байгаа ариун сүнсээр удирдуулахгүй байгаа нэгэн бол 혼의 구원을 이루어 가지 않고 있는 자는 тэр сэтгэлийнхаа авралыг гүйцэтгүүлэхийн төлөө явахгүй байгаа нэгэн бол 하나님의 자녀가 아니다. Бурхны хүүхэд гэж тооцогдохгүй. 여러분, 하나님은 살아계십니다. Дахин хэлээ. Бурхан бол амьд оршигч. 몰라 그럼에도 불구하고 오늘날 많은 성도들이 Хэдийгээр Бурхан амьд оршигч байхад олон цуглаанд явдаг хүмүүс 그 하나님을 тэр Бурханаа 예수 안에서 교회 안에서만 만나려고 합니다. зөвхөн цуглаан дээр ирэхээрээ Бурхантайгаа уулзнаа гэж андуурдаг. 그 밖에 나가면 Гадаа гарахаараа 그 예수를 잃어버려요. нөгөө Есүсээ орхич тэр цуглаандаа үлдээчдэг. 말씀대로 살아가지도 않습니다. Үгийн дагуу амьдрах бодлого байхгүй. 내 하고 싶은 대로 합니다. Зүгээр ялгаагүй дэлхийн хүмүүстэй адилхан тэгэл бужинаад явчихна. 여러분은 그렇지 않습니까? Та нар бас тэгж ийн үү яаж ийн? 저도 과거에는 그렇게 했습니다. Би бол өмнө тэгж хийж исэн. 네. 그렇잖아요. Тийм биз дээ. 예수를 믿으면 실제입니다. Тэгэхээр Есүс итгэн гэдэг бол 여러분, 그 예수를 여러분 삶 속에서 적용하며 살아가 보세요. амархан итгэл
Яаж вэ? Та итгэж байгаа Есүсийнхаа үгийн дагуу байхаар хичээгээд бүх хүслээ, бүх бодлоо даатгаад ахад л амарх. 아프고 힘들 때 Та өвдлөө, танд бас хэцүү зүйл тохиолдлоо. 예수의 이름을 선포하세요. Та Есүсийн нэрээр тунхаглаарай. 이사야 53장 4절에 Исая 53-ийн 4-р ишлэлээр 우리 예수님은 Есүс 그 십자가를 지시기 전에 채찍에 맞음으로 загалмай дээр цовдлохоос өмнө тэр аим шиг ташуурыг амсан. 우리가 모든 것에 나음을 입었다고 했습니다. Биднийг бүгдийг нь эдгэхийг хүссэн гэж гардаг. 물질의 어려움에서 Та нар санхүүгийн бэрхшээлтэй байна уу? 육신의 질병에서 Та нар махан бие чинь өвдөж байна уу? 환경의 어두움에서 Та нар эргэн тойронд чинь орчин нөхцөл чинь сайжрахгүй байна уу? 여러분의 마음속에 두렵고 떨림에서 Та нар дотор чинь айдас, хүйдэс, зовлууд байна уу? 우리는 다 자유함을 얻었습니다. Гэхдээ энэ бүх зүйлээс бид нар Есүсийн нэрээр чөлөөлөгдсөн хүмүүс. 근데 여러분은 여전히 왜 Тэгтэл та нар яагаад 예수를 믿음에도 불구하고 би сэтгэдэг гэж байгаа хэрнээ? 여러분의 회사에서나 여러분의 가정에서나 Өөрийнхөө гэрт очихороо, өөрийнхөө ажил дээр очихороо, 여러분의 사업장에서나 өөрийнхөө бизнесний талбар дээр очихороо, 여러분의 삶 가운데에서나 өөрийнхөө амьдрал дотор явхаараа 문제가 생기고 яагаад та асуудалтай нүүр тулаад байгаа? 안 좋은 일이 생기고 Яагаад танд муу юм тохиолдоод байгаа? 자녀의 문제가 생기고 Танай гэр бүлийн хүүхдэд 나에게 яагаад 어떤 아픔이 왔을 때 왜 та нар яагаад ийм зовлонтой нүүр тулаад байгаа? 두려워하고 Яагаад та нар тэр үед айгаад 무서워합니까? юунаас нь айгаад байгаа юм бэ? 여러분은 예수님을 믿지 않고 있지 않아요. Энэ үйлдэлээс чинь харуул Есүс итгэдэг гэж хэлэхэд хүнд байгаа зү. 교회는 나오지만은 Цуглаан дээр ирж байгаа боловч 정말 그 예수를 여러분의 가슴에 품고 있지 않지 않습니까? та сэтгэлдээ Есүсийг 100% тэрвэрч байгаа юу? Тэрвэрч байгаа юу? 여러분의 가슴에 Та нарын яг 예수가 있다면 Есүс байгаа бол 우리는 절대 불안하고 떨지 않습니다. бид нар хизээж айхгүй жижирэхгүй. 우리 주님은 말씀하시기를 Бидний эзэн айдахтаа 수고하고 무거운 짐진 자들아 хүнд дарамт зовлон үүрсэн 다 хүмүүсээ 내게로 오라 그랬어요. бүгд над руу ир. 그렇다면 여러분 예수를 믿는다면 Тэгвэл та нар үнэхээр итгэж байгаа юм бол 여러분의 문제, та нар өөрсдийнхээ 자녀의 문제, хүүхдүүдийнхээ 물질의 문제, санхүүгийнхээ асуудлуудыг 아픔의 문제 би махбодын өвдөлтийн асуудлуудыг 그 어떤 분도 주님께 амьдралынхаа олон асуудлуудыг 맡겨야 되지 않습니까? эзэн даатгах ёстой биш үү? 여러분이 맡겨야 Та нар даатгсан тэр цагаас эхлээд 그때부터 우리 예수님은 여러분들을 위해 일하십니다. яг бидний эзэн Есүс агуу нэгэн учраас ажиллаа хийх болно. 여러분이 맡기지 않는 한 Та нар даатгахгүй байх юм бол 우리 예수님은 아무 일도 하지 않습니다. Есүс хизээж өөрөө дураараа та нарыг өөрчилж тэгж явахгүй. 그래서 그 계시록 요한계시록 3장 20절에 보게 되면은 Илчлэлт 3-ын 20-р ишлэлээр 내가 문 밖에 서서 문을 두드리오니 харах тун би үүдэн зогсоод тогшиж байна. 내 말을 듣고 Миний үгийг сонсоод 문을 열어준 자는 хаахаа нээсэн нэгэн 내가 너 안에 들어와 тэр нэгний дотор би орж 너와 더불어 түүнтэй 먹고 хамт 마시리라. хооллож ундаа. 아멘. Амен. 그러니까 Тийм учраас 우리가 예수를 믿지만은 우리가 해야 할 гэж 것은 байгаа мөртлөө юу хийгээд байгаа юм бэ? 예수를 믿으니까 주님께서 모든 걸 해결해 주실 것이다. Есүс гэж байгаа учраас эзэн бүх зүйлийг шийдэж болно. 예수를 믿으니까 내 가정이 평안할 것이다. Есүс гэж байгаа учраас би амар тайвнаар дүрэх 예수를 болно. 믿으니까 내 자녀가 복을 받을 것이다. Есүс итгэж байгаа учраас миний өөр хүүхэд өрөөлтэй байх 복을 болно. 받습니다. Өрөөлдөг болно. 그럼 먼저 내가 해야 할 일이 있다. Тэгэхээр миний зүгээс хийх ёстой алхам гэж байгаа. 마음의 문을 활짝 여시고 Эхлээ зүр сэтгэлээ нээ. 여러분의 생각과 마음을 Та өөрийнхөө тэр үнхээр зүр сэтгэлээ 예수께 맡기세요. тэгээд тэр зүр сэтгэлүүдээ бүгдийг Есүс даатга. 혼의 구원을 이루어가세요. Ингээд та сэтгэлийн авралыг гүйцэлдүүлэхээр урагшил. 여러분이 진정으로 예수를 믿는다면 Та нар үнэхээр Есүс чин сэтгэлээс итгэж байгаа бол 우리에게는 절대 불안은 없습니다. биднэрт хизээж таагүй сэтгэлүүд байх ёсгүй. 그래서 주님 말씀하십니다. Эзэн яг одоо үгээ хэлж байна. 요한복음 14장 1절에 말씀하시기를 Йохан
14-ийн 1-р ишлэлээр. 너희는 마음에 근심하지 말라. Та нар сэтгэлдээ ямар ч 하나님을 зовлонгүй 믿으니 байлаг. 나를 믿으라. Бурханд итэг, Есүс итэг. 무엇을 두려워하십니까? Юунаас айж байгаа юм бэ? 무엇을 불안해하십니까? Юунаас та нар сандраад те яаж хийчих бол гэдээ байгаад байгаа юм бэ? 살아계신 유일한 하나님이 Цорын ганц амьд оршигч тэр нэгэн бурхан. 여러분과 동행하시고 Та нартай хамт оршиж 여러분을 인도하고 계시지 않습니까? та нарыг удирдахыг хүсэж байгаа биш үү? 그리고 주님은 여러분들에게 말씀하고 있지 않아요. Эзэн яг одоо та нарт зүгээ айлтж байгаа биш үү? 요한복음 14장 6절에서 말씀하시기를 Йохан 14-ийн 6 дээр. 내가 길이요 진리요 생명이니 Би бол зам, үнэн, амь. 나로 말미암지 않고는 Надаар дамжихгүйгээр 아버지께로 갈 수가 없다. хэн ч эцэгт хүрэхгүй. 여러분이 절대 예수를 가슴에 품지 않으면은 Та нар энэ сэтгэлдээ Есүсийг тэрхгүй бол 예수를 붙잡지 않으면은 та нар Есүсээс зуурахгүй бол 여러분 절대로 교회를 다녀도 та нар зүгээр нэг цуглаан 아무리 막막 기도해도 тэгээд та нар зүгээр залбирснараа 하나님의 나라 들어갈 수가 없습니다. энэ хаанчлалд орж чадахгүй. 그래서 우리 안에는 항상 하나님의 나라가 만들어져야 돼요. Тэгэхээр бидний дотор үргэлжид Бурхны хаанчлал 하나님의 나라는 죽어서 가는 천국이 아니고 Бурхны хаанчлал бол зүгээр үхэхээр миний сүнс аврагддаг газар биш ээ. 내 혼이 성령의 다스림을 받아서 Миний сэтгэл ариун сүнсний хөтлөл өдрөмжийг аваад 예수 안에 거하는 자입니다. Есүсийн дотор оршиж байгаа тэр үйл явдал юм аа. 이게 하나님의 나라입니다. Энэ бол Бурхны хаанчлал шүү хүмүүсээ. 그래서 하나님의 나라는 로마서 14장 11절의 말씀처럼 Тэгэхээр Бурхны хаанчлал Ром 14 бүлэг дээр гардагчлан 먹고 마시는 것이 아니에요. идэж уухын төлөөх биш юм аа. 오직 성령 안에서 Зөвхөн ариун сүнсний дотор. 성령 그분은 내 안에 계십니다. Ариун сүнс таны дотор гарцаагүй байгаа. 우와 평강과 희락이라. Тэгээд амар тайван хамгийн сайн сайхан. 아무리 내가 어려운 일을 당해도 Танд асуудалтай 아무리 내가 슬픈 일을 당해도 танд үнэхээр уйтгар гоник байж болно. 내가 아무리 암에 걸렸을지라도 Хэний хүн хүнд өвчтэй 내 얼굴은 байж болно. 빛이 나고 Тэгтээ миний царай гэрэлтэж. 두려움이 없어졌어요. Надад ямар ч айдас байхгүй. 없습니다. Ямар ч айдас байхгүй. 내가 웃으려고 내가 두려움을 없애려고 하는 것이 아니고 Би зүгээр айцаа алахын тулд инээж байгаа биш. 성령님이신 그분이 Харин ариун сүнс 그분은 생명이고 빛이고 ариун сүнс өөрөө аим гэрэл учраас 내 안에서 빛을 비추어서 миний дотроос гэрлээ гэрэлтүүлээд 내 안에 있는 두려움의 어둠을 миний дотор байгаа тэр айдас тэр харанхуй зүйлсүүдийг 미움의 어둠을 миний тэр дотор байгаа үзэн ядалтуудыг 문제의 어둠을 миний дотор байгаа асуудлуудыг 떠나가게 한다는 거예요. зайлуулах болно. 여러분 컴컴한 곳에 빛이 있으면 환해지지 않아요. Хав харанхуй газар гэрэл тусахад юу болдог вэ? 지금 여러분들이 각박한 세상을 살아가면서 Өнөөдөр бид нар ямар ертөнцид амьдарч байгаа вэ? 웃을 일이 없지 않습니까? Яг үндэ энэ дэлхийг харуул, нийгмийг харуул юуны төлөө инех юм бэ? 기쁜 일이 없잖아요. Баяр хөөр болох юм юу ч байхгүй л байна шүү дээ. 항상 마음은 염려무신 걱정무지 않습니까? Үргэлжлээ санаа зовлтоор дүүрнэл байна шүү дээ. 그러나 Гэхдээ 우리가 성령을 따라 гэхдээ бид нэр ариун сүнсийг дагаад явах юм бол 우리는 항상 어려움에서도 빛을 비추고 бидний дотор тэр хүнд хэцүүгийн дотор гэрэл гэлдэг болно. 기쁨과 즐거움을 나눌 수가 있다. Эцэст нь ямар үр дагавар гарах вэ гэхээр баяр хөөр дүүргэлдэж амар тайван бэлхах болно. 그래서 여러분 예수를 믿는 것은 교회 안에서 그냥 말씀을 듣는 것이 아닙니다. Дахиад би хэлье. 막연한 것이 Есүс 아닙니다. итгэн гэдэг нь цуглаан дээрээ Бурхны үг сонсоод дуустдаг тэр зүйл биш. 막연한 것이 아닙니다. Тодорхойгүй зүйлч биш. 아 그렇구나. Ийм юм байт юм уу? 머리로 생각하는 것이 아닙니다. Зүгээр л оюун санаандаа кодолдог зүгээр тийм зүйл биш. 그분은 내 안에 살아 계시기 때문에 Есүс миний дотор амьд оршдог учраас 내 삶 속에서 миний амьдрал дотор 나같이 надтай хамт 통행하기를 원하십니다. үргэлж хамтрахыг хүсдэг. 그래서 우리는 그 예수를
Тэгэхээр өнөөдөр бид 내 삶에 Есүсийг 적용하며 사십시오. яг уу сэтгэлээ удирдуулаад амьдраач гэж хүсэж байгаа юм. 왜 예수를 믿고 내 안에 찾아오신 성령님을 Яагаад та Есүс гэсэн гэрнээ миний дотор нөгөө ирсэн байгаа ариун сүнсийг 마치 여러분 집에 온 손님처럼 зүгээр гэрийнхаа нэг зочин шиг байлгаад 그렇게 세워놓고 계십니까? яагаад тэгж хадгалаад байгаа бэ? 한 번도 여러분들 성령님을 부르지 않고 있잖아요. Яагаад та нар ариун сүнсийг сэрээхээр дуудахгүй байгаа бэ? 성령님은 여러분과 대화를 나누고 Ариун сүнс та нартай ярилцахыг хүсэж байна. 여러분을 좋은 길로 인도하시기를 Ариун 원하는데 сүнс та нарыг зөв замаар, зөвхөн замаар удирдахыг хүсэж байна. 여러분이 예수를 믿는다고 하면서 Та нар Есүс тэгж байгаа гэсэн хэрнээ 교회 안에서 이런 아멘 아멘 하고 있지만 цуглаан доктор амен гэж байгаа хэрнээ 정말 여러분의 삶은 та нарын жинхэнэ амьдрал. 여러분 안에 계신 성령을 Яагаад та нарын дотор амьд байгаа тэр ариун сүнсийг 무시하고 있지 않습니까? үл тоогоод амьдраад байгаа юм бэ? 그렇지 않습니까? Тийм биш гэж үү? 오늘 지금 그렇게 살아오고 있습니다. Өнөөдөр бид нар ингэж амьдарсаар ирсэн. 많은 성도들이 Олон дэлхийн өнцөг боломжтой байгаа. 오늘 교회 안에서 хүмүүс цуглаан дотор өнөөдөр 주일날 예배 드리면 зөвхөн бүтэн сайн өдөр эзний өдөрт мөргөл өргөчгөх юм бол 예수님 믿는 것으로 알고 있습니다. би өөрийгөө Есүст итгэе гэж бодоод яваад байгаа. 그러니까 우리가 변화가 안 되는 것입니다. Тэгэхээр өөрчлөлт гарахгүй байгаа. 기독교는 Христтгэл гэдэг юу юм бэ? 변화의 종교입니다. Тэр бол өөрчлөлтийн итгэл өгдөг тийм одоо. 우리의 마음이 변화된 종교예요. бидний сэтгэлийг өөрчилдөг тэр итгэл байгаа юм. 여러분이 지금 예수를 믿고 있지만 여러분의 마음 속에는 얼마나 Есүс итгэж байгаа. Гэхдээ таны зүрх сэтгэлийн доторх ингээ үгийг харах юм бол 더럽고 хохир байна. 추악하고 Бас харанхуй байна. 악한 Хормоо байна. 마음으로 가득 차 있습니다. Тийм сэтгэлээр дүүрэн биш байгаа гэж юу? 보이지 않지만은 Харагдахгүй ч гэсэн. 저나 여러분 안에는 이런 게 차 있어요. Миний дотор ч таны дотор ч тийм зүйлс 그래서 үүсэж. 성경 갈라디아서 5장 Галаад 5-ын 19절에서 21절에 보게 되면은 19-с 21-ийг харуул. 우리 안에는 Бидний дотор 16가지 악한 영이 있다고 했어요. 16 төрлийн бодлор сүнс байдаг гэж хэлсэн. 이 악한 영이 있는 한 Ийм бодлор сүнс байгаа учраас 마음에 악한 영이 있나 우리는 절대로 예수를 만나지를 못합니다. ийм бодлор муу зүйлсээс болоод бид нар Есүстэй жинхэнэ уулзалтыг хийж чадахгүй байдаг. 그래서 예수를 믿는 것은 Тэгэхээр Есүст итгэнэ гэдэг бол 우리의 이 마음 악함에서 бид нар өөрсдийн сэтгэлийн хорон муугаас, бодлор муугаас 예수의 마음으로 바꾸는 거예요. өөрчлөлтийг, шинжилэлтийг, салхийг сахилуулаад Есүсийн сэтгэлээр солих. 그러나 이게 우리의 마음으로 되지 않습니다. Тэгтээ энэ бол миний хүслээр болохгүй. 우리가 열심히 기도한다고 해서 되지 Гол 않습니다. би зүгээр хичээгүй залбирчвал боллоо. Тэр биш. 여전히 내 안에는 Яагаад гэвэл миний тэр угаасаа 세상을 좋아하는 마음이 있고 дэлхийн зүйлс нь гой санагддаг сэтгэл байна. 내 마음대로 하고 싶은 마음이 있고 Дураараа ажилламаар зааш байна. 욕심 부리는 마음이 있고 Шунал байна. 내가 차지하려고 하는 탐욕이 있고 Бүх зүйлийг өөрийн болгох хүслүүд байна. 여전히 내 마음이 이런 것들로 나를 차지하고 있습니다. Угаасаа бидний дотор ийм зүйлсүүд байна. 그러니 우리가 변화가 되지 않는 거예요. Тэгээд бид нар энээсээ болоод хүлэгдээд өөрчлөгдөх юм байна. 그러니 내 육신, 내 몸뚱아리는 내 혼에 뭐냐, 내 혼은 육신의 종이 될 수밖에 없어요. Тэгээд энэ байдлаас болоод эцэст нь ямар үр дагавар гарч байгаа вэ гэхээр миний нөгөө сэтгэл маань нөгөө сул дорой махан биерээ удирдуулаад байгаа гэсэн. 다시 이야기해 죄를 반복한다는 거. Тэгээд нөгөө өндөр тохныхаа буруу зүйлийг дахин дахин хийгээд амьдраад байгаа гэсэн үг. 이게 내 마음대로 되지를 않습니다. Энэ бол миний хүслийн зоргоор бас болохгүй. 그래서 여러분 Тийм 와. болохоор 오셔야 되냐면은 юу хийх ёстой вэ? 여러분 하나님의 성령이 우리에게 임해야 된다. Ариун сүнсний гал, ариун сүнсний дүүргэл тань дотор орших. 그 하나님의 영으로 Бурхны тэр сүнсээр 우리 안에 있는 것들을 제거해야 돼요. бид нар өөрсдийнхөө дотор байгаа бодлуудыг зайлуулах хэрэгтэй. 그래서 하나님의 나라가 내 안에 만들어져야 됩니다. Тэгхийн болол Бурхны хаанчлал миний дотор бий болох болно. 우리 주님은 그걸 여러분에게 원합니다. Бидний эзэн яг одоо үүнийг танаас хүсэж байна. 그래서 여러분
сүнсийг заавал мэдрээрэй. 우리가 예수를 믿고 우리가 원하지 않아도 예수의 영이 내 안에 들어온 것을 보고 성령 세례라고 합니다. Тэгэхээр Библиэлд нэгэн зүйлийг хэлдэг тийм ээ. Бид нэр сэтгэлээ гэж амаараа хүлээмжшүүлсэн цагаас эхлээд бидний дотор ариун сүнс ордог гэж 우리는 хэлсэн. 그런 성령과 Тэр 성령. бол ариун сүнсний баптизм гэж томцдог. 그러나 우리는 성령 체험을 해야 돼. Харин бид нар ариун сүнсний баптизм аваад дуусч болохгүй. Бид нар ариун сүнсийг бүрэн мэдрэх хэрэгтэй. 그분이 내 안에서 Тэгээд ариун сүнс бидний дотроос 나의 마음을 다스리고 миний сэтгэлийг 나의 생각을 удирдах, 다스리고 миний бодлыг удирдах, 나를 세상으로 나가지 않게 하고 намайг нөгөө дэлхийг дагаж явахаас хамгаалж, 나의 악한 마음을 миний тэр хормоо бодлуудыг, 나의 욕심을 миний шунал хүслүүдийг 내려놓게 만들고 доошоо тавихад хаяхад тусалдаг. 예수께로 Тэгээд эцэст нь би Иесусыг дагаж 말씀대로 үгийн дагуу 거룩한 삶을 살게 해 주십니다. ариун амьдралаар амьдрахад тус тэмэр болтгоо. 그게 성령님이십니다. Энэ бол ариун сүнс. 우리는 그런 성령의 인도하심을 받아야 돼. Бид нар яг энэ ариун сүнсний удирдамжийг авах хэрэгтэй. 그래서 우리가 이런 생활을 하다 보면 Гэтэ бид нар ерөөсөө нөгөө нэг ингээл амьдрал яваад ахаар 자연적으로 나도 모르게 영의 사람으로 변화가 됩니다. жоохон бид нар нэг л мэдгээд ариун сүнсээр хөтлүүлж чаддаг хүн болж эхэлдэг. 내가 하려고 하는 것이 아니고 Тэгэхээр би одоо хийх гээд ингээд болоод байгаа биш. 그래서 기독교는 Тэгэхээр Христ итгэл гэдэг 내 зүйл 힘으로 하는 종교가 아니고 өөрийн хүчээр хин нэгэн хүний хүчээр хийдэг тэр 내 누구로 하는 종교가 아니고 Тэ би өөрийнхөө хүчээр хийдэг тэр юм ерөөс 오직 하나님의 영 ганцхан зүйлээр боломжтой буюу Бурхны сүнс ариун сүнсээр боломжтой. 스가랴 4장 6절은 정확하게 스가랴? 말씀드렸습니다. 4-ийн 6 дээр хэлсэн байна. 그러므로 영에 가려고 하는 거치장스러운 나의 혼을 죽어야 된다. Тэгэхээр тийм учраас тэр нөгөө нэг сүнсийг дагахаас садаа болж байгаа миний нөгөө сэтгэлүүд үхэх хэрэгтэй. 죽어야 된다는 말은 Үхнэ гэдэг нь юу юм бэ? 내가 나의 주인됨을 내려놓는다. Түрүүний хэлсэнчлэн би өөрийнхөө эзэн шүү дээ гэдэг бодлоо хайх хэрэгтэй. 내 마음대로 살았던 것을 하나님의 말씀대로 살아간다. Дураараа аашилж байсан зүйлүүдээ хаяад Бурхны үгийн дагуу амьдардаг болгож өөрчлөх хэрэгтэй. 이것을 성경은 Үүнийг Библи хэлэхдээ. 갈라디아서 2장 20절에서 말씀하시기를 Галаат номын 2-ын 22 дээр хэлэхдээ 내가 예수 그리스도와 함께 십자가에 못 박혔나니 би бол Есүстэй хамт загламай дээр цовдлоо. 이제 사는 것은 내가 아니요 Одоо амьд байгаа нь би биш. 예수가 사는 것이다. Харин Есүс миний дотор амьд байна. 내가 죽는 겁니다. Ингэж би өөрийгөө хүлээх хэрэгтэй. 내가 나의 주인됨을 내려놓는 Би 겁니다. өөрийнхөө эзэн гэдэг сэтгэл санаа бодлуудаа бүгдийг хаях хэрэгтэй. 내 마음대로 하고자 하는 것을 내려놓고 Хиймээр байгаа, дураараа ажилламаар байгаа зүйлүүдээ болох хэрэгтэй. 하나님 아버지 앞에 기도로 결정을 받는 거예요. Яхан аавынхаа өвөнд залбираад шийдвэр гаргаарай. 그렇게 했을 때 Яг ингэх үед 여러분, 하나님은 우리를 절대로 나쁘게 만들지 않습니다. Бурхан биднийг хизээлч муухайгаар өөрчлөхгүй. 절대 우리를 실망시키지 않습니다. Бидний бас хизээлч сэтгэлээр унгаахгүй. 그분은 살아계시고 Яагаад гэвэл тэр бол амьд нэгэн. 그분은 항상 우리와 동행하기를 원하고 계십니다. Яагаад гэвэл тэр нэгэн биднэртэй үргэлж хамт байхыг хүсдэг. 그러나 우리가 변화되어야 되잖아. Гэтэл биднэрт өөрчлөлт хэрэгтэй. 예수님이 주신 영, 예수님의 생명으로 Есүсийн тэр амиар, Есүсийн сүнсээр өөрчлөлтийг хүсэж байна гэсэн. 그래서 지금까지 네가 예수를 믿기 전에는 Тэгэхээр Есүсээс өмнө болохоор би 모든 게 자신감이 없고 бүх юмд би болохоор айгүй хулж. 안 되면 절망하고 Тэгээд нэг юм бүтэхгүй болохоор 안 되면 실망하고 тэгээд хэцүү болоод 안 되면 낙심하고 тэгээд болохгүй болохоор сэтгэлээр унаад одоо яах вэ гэж 모든 것을 포기하며 살아왔던 나의 삶을 бүх юмнаас тухтаамаар хаймаар байсан тэр миний амьдрал. 이제는 자신 있게 Одоо би харин өөртөө итгэлтэйгээр 담대하게 зоригтойгоор 뭐든지 할 수 있고 би юу ч хийж чаднаа. 뭐든지 이길 수 있는 Би юу ч юуны ч өмнө ялт байгуулж чаднаа. 승리자의 삶을 살아가겠다는 거예요. Ялагч нэгний амьдрал амьдрах хэрэгтэй. 왜? Амен. 성령님은 나의 혈맹이 되시고 Яагаад гэвэл ариун сүнс
Миний 힘이 되시고 миний хүч, 능력이 되시기. миний хүч чадал болж байгаа учраас. 그래서 주님께서 말씀하시고 있지 않습니까? Эзэн тэгээд ярьж биш үү дээ. 에베소 4장 6절에서 말씀하시고 Эфес 4-ийн 6 дээр 오직 기도와 간구로 зөвхөн залбирлаар 너희 구할 것을 бас гуйлтаараа 감사함으로 та нар талархалтайгаар 하나님께 아뢰어라. бурханд хүсэлтэй мэдүүлээ гэж. 그리하면 Тэгвэл 지각이 뛰어난 цаг нь 하나님의 평강이 болох үед та нарын дотороо бурхны амар тайван 예수 그리스도 안에서 Есүс Христийн дотроос Есүс Христийн дотроос 여러분의 혼이 성령의 인도함을 받는 것 중 받아서 та нарын 다시 말해. сэтгэл ариун сүнсний өдөртөнжийг авахаар 예수 그리스도 안에서 Есүс 여러분 Христийн дотроос 평안함을 얻으리라. өөрчлөлтийг та нар хүлээж авна. 여러분 우리 이렇게 살아야 돼요. Бид нар ингэж амьдрах хэрэгтэй маа. 하나님은 절대 여러분 보이지 않지만 허수아비가 아닙니다. За тэгэхээр бурхан бол зүгээр нэг тийм ээ одоо юу гэдэг үлээ тэр чинь нөгөө манууха гэдэг үлээ те. Ерөөс манууха биш. 이 지구상에는 수만 개의 신이 있습니다. Энэ дэлхий бол түн бомын шүтээтэй тийм ээ төрөл бүрийн шүтээ байна дэлхий дээр. 그러나 그들에게는 생명이 없습니다. Тэгтээ тэр шүтээнүүдэд ам байгаа гэж юу? 여러분 돌의 생명이 있습니까? Чулуунд ам бий юу? 금의 생명이 있습니까? Алтанд ам байгаа юу? 천의 생명이 있습니까? Даавууд ам байгаа юу? 그렇다면 이 세상의 모든 신은 누가 만들었습니까? Тэгвэл энэ дэлхий дээр байгаа бүх тэр бурхад гэж нэрлэгдэж байгаа тэр шүтээнүүдийг хэн бүтээсэн? 인간이 만들었죠. Хүмүүс өөрсдөө хийгээгүй гэж юу? 인간이 만들고 Хүмүүс өөрсдөө тэр зүйлийг гараараа хийжээ. 자기가 힘들고 어려우니까 Өөрөө хэцүү, ядраад, зовоод байгаа учраас 아무 생명이 없는, ямар ч ам байхгүй, 아무 능력이 없는 ямар ч хүч чадал байхгүй. 그런 우상 앞에 Зүгээр тэр 보이지 шүтээн юм 않습니까? өөрөө буцаад гуйгаа сууж байгаа биш гэж юу? 아무것도 이루어지지 않잖아요. Юу ч тэр зүйлийг таны хүслийг тэр сонсч чадахгүй. 그러나 우리 하나님은 Харин бидний бурхан эзэн бол 생명이 주시고 амийн 살아계시고 тэр бол бурхан 오늘도 여러분과 동행하시고 үргэлж тантай хамт байхыг хүсэж байгаа. 온 우주 세계를 ертөнцийн эзэн 다스리는 분이십니다. бүх зүйлийг захирагч нэг шүү дээ. 오늘 그 하나님을 믿어야 되지 않습니까? Энэ бурханд та итгэхгүй гэж юу? 그 하나님을 여러분 가까이 하세요. Энэ бурхантай та нар ойр байгаач. 여러분 그 하나님은 마태복음 7장 7절에 보게 되면은 Тэр бурханыг харах юм бол Библиэлд дахин 너희는 내게 와서 Матай нотогийн 7 구하고 찾고 두드리라. та нар хай тогш 너희가 내게 와서 구하면 та нар над дээр ирээ гуйх юм бол 내가 주실 것이요. би өгөх болно. 내가 너희가 나에게 와서 찾으면 Та нар намайг хайх юм бол 내가 찾게 해주실 것이요. би та нарт олдох болно. 내가 문을 두드리면 Би хаалга тогших. 내가 Чи 열어주리라. хаахыг тогших юм бол би онгол. 사업의 문을 열어주리라. Би зүрсэлийн чинь нээх болно. 가정에 닫혀있는 문을 열어주리라. Ани бизнесийн тэр хаалттай хаалгууд нээх. 자식의 문을 열어주리라. Тэр хаалгууд нээх болно. Үр хүүхдүүдийн чинь тэр асуудлууд нээх болно. 여러분의 인생의 문이 지금 닫혀 있습니까? Та нарын амьдралын хаалттай байна уу? 유일하신 하나님 앞에 부르짖고 기도하세요. Хор ганц бурхан эзэндээ хашгиран залбираарай. 그분을 반드시 닫혀진 여러분의 문을 열어주실 것입니다. Хэрвээ гарцаагүй таны тэр хаалттай хаалгуудыг нээх болно. 그래 절망을 희망으로 Тэрнийгэн болоод сэтгэл готрлыг найдвараар, 낙심을 소망으로 сулдурай байдлыг итгэл найдвараар, 사망을 생명의 길로 тэр мөхлийг амиар 인도하여 주실 것입니다. өдөртдөг нэг юм аа. 무엇을 두려워하십니까? Та юунаас айх юм бэ? 여러분, 우리 하나님은 Бурхан бол 디모데후서 1장 7절에 말씀하시기를 2-р Тимот 1:10 дээр 나는 두려움을 주는 자가 아니고 би болоод айцыг өгдөг нэг юм биш ээ. 사랑과 능력과 절제하는 마음을 주신다고 했습니다. Хайр, хүч чадал бие захирахыг өгдөгөө. 두려워하지 마세요. Та бүү айгаарай. 그분이 나와 함께 계십니다. Тэр нэгэн агуу бурхан тантай 그분 능치 못함이 없으십니다. тэнд бол чадахгүй зүйл гэж байхгүй. 할 수 있는 것이 무엇이냐 믿는 자에게는 능치함이 못함이 Тэгээ 없습니다. бурхан юу гэж хэлдэг вүлээ? Итгэгч нэгэнд 이 чадахгүй. 믿음이 없는 자들아 Итгэлгүй нэгэн хүмүүс мэнэ. 하나님은 우리를 향해서 이 밤에도 외치고 계십니다. Бурханыг одоо итгэлгүй байгаа хүмүүс мэнэ гэж бидний юу харан
사랑하는 성도 여러분, хайрт итгэгчид минь. 예수님을 완전히 붙잡으세요. Есүсээс үнэхээр зуураарай. 요한복음 15장 5절에 Иохан 15-ийн 10 дээр 15-ийн 5 дээр 나는 포도나무요, би бол усан үзмийн мод. 너희는 가지라. Та нар бол мөчрүүд. 가지가 열매 나무에 붙어 있어요. Мөчр моттойгоо холбоостой байж ич үр жимс гарна. 너희는 많은 열매를 맺으리라. Тэгжиж ариун үр жимс гаргана. 그러므로 예수를 믿는 것은 Тэгэхээр Есүс итгэнэ гэдэг бол 가지인 우리가 мөчр болох 예수 곁에 붙잡혀 있는, мод 붙들고 болох 있는 겁니다. Есүсээс 붙들고 있는 것입니다. 여러분 붙들고 있는 것입니다. ингэж зуурах хэрэгтэй. 우리는 그런 삶을 살아야 되지 않습니까? Бид нар яд чи ингэж амьдрах хэрэгтэй биш үү? 또 요한복음 4장 6절에 보게 되면은 Иохан номын 4-ийн 6-р шилтээр 목마른 자들은 다 내게로 오라. цангасан нэгнүүд нь бүгд над руу ирээрээ. 마음에 불안하고 Сэтгэл нь хүнд хэцүү байгаа. 마음의 안정감을 찾지 못하고 Тэгээ сэтгэлдээ амар тайвныг хүлээж авч чадаагүй нэгнүүд 어찌하면 좋을까, 이럴까 저럴까 불안이 떨고 яандаа гэж санаа зовлоор дүүрэн амьдарч байгаа хүмүүсээ 그런 자는 다 내게로 와라. бүгд над руу ирээ. 내가 너에게 영원히 목마르지 않, 내 물을 마시는 자는 영원히 목마르지 아니하리라. Би та нарт хизээж цангадаггүй мөнхийн ам болсон усыг 내 물을 마시지 않, 내 물 마시는 자는 миний нуснаас уусан нэгэн бол 내 속에서 영생이 솟아오르는 샘물이 되리라. тэр болвол амийн булаг ундран гардаг амийн ус байх болно. 여러분, 우리 주님은 샘물이십니다. Тэгэхээр бидний эзэн болвол амийн булгийг ундраадаг амьд эзэн юм аа. 여러분들에게 모든 목마름을 해결해 주십니다. Та нарын амны бүх цангаар тэр тайлах болно. 왜 여러분들은 믿지 않습니까? Та нар итгэхгүй байна уу? 이제부터는 여러분 믿으십시오. Харин одооноос эхлээ заавал итгээрэй. 믿으십시오. Заавал итгээрэй. 여러분의 삶 속에서 적용하며 사세요. Та нар амьдралдаа хэрэгжүүлээрэй. 말씀을 붙잡고 Үгээс зураад 내 삶 속에서 살아가세요. өөрийн амьдралдаа энэ зүйлсүүдийг бий 절대로 болгохоор 흔들리지 말고 부담하지 хичээгээрэй. 마시고. Битгий санаа зов. Битгий зовно. 저는 아무도 모르는 이 몽골 땅을 주님의 인도하심으로 왔습니다. Би энэ Монгол газрыг огт мэдэхгүй. Энэ газрыг 저는- зөвхөн эзний удирдамжаар ирсэн. 이곳은 여러분과의 말씀을 전하려고 온 것도 아니에요. Яг үүндээ би та нарт ингэж үг дамжуулахаар ирсэн гэж өөрийгөө бодоогүй. 단지 한국에서 있을 때 Харин би зүгээр Солонгост байхдаа 성령의 인도함을 받아서 ариун сүнсний удирдамж байсан болохоор 우리 아홉 목사님과 후타 사모님을 만나기 한 번도 얼굴도 보지 못한 목사님과 사모님을 만나기 위해서 нэг ч удаа амьдралдаа харж байгаагүй авид пастор Бодваяр гэдэг хоёр хүнтэй уулзахаар 이곳에 왔습니다. Монголд ирсэн. 그래서 저는 내 마음대로 삶을 살아가는 것이 아니고 Тэгэхээр би бол өөрийнхөө дураар амьдрах сонголтыг 항상 내 안에 계신 аль болохоор үргэлж 하나님의 영의 인도함을 Бурхны сүнсний удирдамжийг авахар хичээдэг. 여러분 생각을 해보십시오. Та нар нэг бодоод үзээрэй. 저도 한국에 교회가 있고 집이 있고 부족함이 없습니다. Би бол цуглаантай Солонгостой гэр оронтой надад дутагцал байхгүй. 제가 무엇 때문에 몽골 땅에 오겠습니까? Би ер нь яах гэж юуны төлөө Монголд ирсэн юм. 누가 나를 반겨줄 자 없고 Тэгэл нагаа гэрсэн гээл тэ сүртэй дуулаантаа ухтаж авч 누가 байгаа. 나를 환영해 줄 자가 아무도 없습니다. Тавтаа байрал гээл сүр дуулаан болохгүй. 그렇지만은 Гэхдээ 성령님은 ариун сүнс 나를 이곳 땅으로 가라고 하셨습니다. намайг тэр газар руу чи яваа гэж хэлсэн. 그래서 저는 учраас 왔습니다. би ирсэн. 이곳에서 성령님이 나를 이끄신 것은 Тэгэхээр энэ газар руу ариун сүнс намайг хөтлсөн гол шалтгаан бол 우리 하나님께서 나에게 뭔가 하실 일이 있기 때문이라고 저는 믿었습니다. Бурхан надаар дамжуулан нэгэн зүйлийг хийх гээд байна гэдгийг би мэдж байгаа болохоор дуулахар таацсан. 그 일이 뭔 일인지는 모르지만 Тэр зүйл нь юу вэ гэдгийг би бас одоохондоо хараахан мэдж амжаагүй байна. 내 안에 계신 성령님의 인도하심을 받아서 Гэхдээ миний дотор оршигч ариун сүнсний удирдамжийг авснараа
오늘 이곳에 와서 Би өнөөдөр энэ газар ирсэн. 3일간 머물며 내일 아침에 떠납니다. 3 хоноод би маргааш өглөө нутаг уцснаа. 떠나지만 저는 7월 25일 날 이제는 많은 성도들을 이끌고 옵니다. За тэгтээ энэ удаагийн явалт бол зүгээр шууд явж байгаа явалт биш. 7 сарын 25-нд эргээд хэдэн итгэгч нартайгаа 그때도 여러분과 다시 한번 만나기를 원합니다. тэр үедээ би дахиж та нартай уулзмаар байна. 여러분, 하나님은 살아계셔요. Бурхан амьд өршөгч. 저는 여러분들에게 정말 그렇습니다. 교회를 다니는 것으로 끝나지 마시고 Би дахиад хэлмээр байна. Цуглаанд явж байгаа чинь ерөөсөн хангалттай биш. 그냥 막연하게 예수님이 있다. 그것을 Зүгээр 믿지 нэг 마시고 төсөөлөөрөө Есүс угаасаа ямар ч байсан амьд юм байна. Бурхан юм байна гэж битгий яв. 성경에 나오는 무리가 되지 마시고 Зүгээр л Библиэлд гардаг олон түмний тоон битгий ор. 왜 예수를 믿었으니까 Та өнөөдөр Есүс итгэхээр шийдвэр гаргасан л бол 정말 여러분 복된 사람 아닙니까? та ерөөлтэй нэг юм биш гэж юу? 예수를 믿는 자 복된 사람입니다. Есүс итгэсэн бол та ерөөлтэй нэг мөн. 우리의 삶이 이 땅이 마지막이 아니잖아요. Тэгэхээр бидний амьдрал энэ дэлхий дээр зүгээр болоод дуусах шантал биш шүү дээ. 우리는 언젠가는 죽으면 하나님 곁으로 가. Бид нар хизээний өдөр энэ амьд дуусаад мөнхийн улс руу эзнийхээ үг рүү очих болно. 그날을 위해서 네가 이 땅에서 하나님 나라를 만들어가며 살아야 되지 않겠습니까? Яг тэр өдрийн төлөө бэлтгээд би энэ дэлхий дээр амьдарч байхдаа Бурхны хаанчлалыг биелүүлэхээр амьдарч болохгүй гэж юу? 그래서 여러분들이 주님이 물을 포도주로 만들었듯이 Тийм учраас бидний эзэн усыг дарс болгосон юм 여러분들이 байна. 변화되기를 원합니다. Та нар их үнэхээр өөрчлөлтөөсэй гэж эзэн хүсэж байна. 여러분들이 변화되려고 하지 마시고 Та нар өөрөөсөө бити өөрчлөх гэж оролдоорой. 나의 모든 애 습관, 애 고집, 나쁜 악습을 고치려고 하지 마시고 Би өөрийнхөө зуршлыг өөрөө засна, өөрөө сайн хүн болно гэж битгий тэмцээрэй. 그냥 하나님 예수님을 불러드리세요. Ганцхан Есүсийн өмнө зүрхтээ нээгээд түүн дээр очиорой. 항상 예수님을 생각하세요. Есүсийг үргэлж бодохыг хичээгээрэй. 항상 내 마음에 예수님이 나와 함께 있음을 믿으세요. Үргэлж миний сэтгэл дотор нэгэн бодлыг тээгээрэй. Би Есүстэй хамт байх нэгэн гэдэг бодлыг тээгээрэй. 그래서 여러분들의 일이 불안하고 초조하면은 예수의 이름으로 선포하세요. Амьдрал чинь хүнд хэцүү юмнууд байгаа бол Есүсийн нэрээр тунгаглан зайлуулаарай. 내 안에 염려근 걱정은 예수 그리스도 이름으로 떠나갈지어다. Миний дотор байгаа 떠나갈지어다. Есүсийн нэрээр зай. 선포하세요. Зай. Тунгаглан. 고린도서 4장 20절에 2-р Коринт 4-ийн 20-д 하나님의 나라는 말하지 않고 능력이 있다. Бурхны хаанчлал үгэнд биш, хүч чадалтай шүү. 이게 하나님의 나라가 만들어지면은 Миний дотор Бурхны хаанчлал бий болох юм бол 내 생각과 마음이 예수를 따라가려는 миний бодол, миний сэтгэл Есүсийг дагахын тулд 그 방향으로 틀어지면 тэр чиглэл рүү чиглэх юм бол 놀라운 능력이 일어납니다. гайхамшигт хүч бий болох болно. 저는 여러분들이 변화되기를 믿습니다. Би та бүхнийг энэ цаг мөчид өөрчлөгдөн гэж тунгалан итгэж байна. 마지막으로 한 말씀만 듣고 마치겠습니다. Нэг үгээр би зэгцлээ дуусгая. 교회는 두 가지 성도가 있습니다. За цуглаанд хоёр төрлийн итгэгчид байдаг. 예수를 믿지만은 Есүс итгэж байгаа. 두 종류의 성도가 있습니다. Тэгсэн гэрнээ л хоёр төрөл байгаа шүү. 하나님께서 Бурхан 430년 동안 440 жилийн турш 애굽의 종살이하던 Египтийн нэгэн боол байсан. 이스라엘 백성들을 Боолчлогдож байсан Израиль гэдэг ард түмнийг 200명 내지 250만 명이나 되는 어마어마한 숫자들을 2,500,000 хүн лээдгүй хүн шүү дээ тийм ээ. Египет. Олон хүнийг 애굽이라는 땅에서 Египт гэдэг газруудаас 나오게 하셨지 않습니까? гаргасан шүү дээ. 여러분. 그래도 그들이 나올 때 기뻐했잖아요. За тэд нар гарахтаа маш баяр хүртэл гарсан. Баярлалаа гарсан. 모세의 인도함을 받아서 За Мосе гэдэг нэг хүний удирдлагыг дагаад 여러분 그 얘기를 잘 하실 거예요. энэ бол угаасаа Библийн түүх бүгдээр танд мэдчихэж байгаа тийм ээ. 저는 그 얘기를 하려고 하는데 За энийг би болохоор ярих гэдэг биш. 기쁘게 춤추고 줄고 Баярлаад бүжиг наадам болоод 모세의 노래를 부르면서 나왔잖아요. за Мосетэй хамт ингээд дуулаад ингэж явсан байгаа тийм ээ.
그런데 그들에게 난관이 생겼지 않습니까? Гэхдээ тэднэрт бас хүндрэл учирсан. 홍해바다라는 커다란 바다가 Аа, 앞에 있잖아요. улаан тэнгис гэдэг нэг том тэнгис урд нь мэлтигээл байж исэн. 그러자 이스라엘 백성들은 달리고 흥분하기 시작합니다. Тэгсэн чинь нөгөө баяр хүрдээс хүмүүс чинь гинтээ сандраад л одоо яана инээ болж гэлсэн. 아니 우리를 좋은 땅 가나안 땅으로 인도하시고 나는데 이 바닷속으로 우리를 매몰시키려고 하는 것이. Аа, энэ бурхан чинь ямар сони юм бэ? Аа, Канада нутаг гэж гой юм ярьчаад биднийг одоо яаж байгаа нь энэ одоо улаан тэнгис гэдэг нэг усан дотор хүлгээд байгаа юм биш вэ? 대간제 하나님을 살아계시냐? Аа, бурхан одоо амьд байгаа 불평불만을 하기 시작하자. гэдэг тэр бодлоодаас яасан? Эргэлзээд бүгдээрээ гомдлоод илтүү зүг 그래서 зүйлийг ярьж 모세를 향해서 막 원망하고 За 불평하고 тэгээд нөгөө өдөр тэр рүүгээ гаширсан. Аа, та юу яах гэж байна гэсэн. 흥분하기 시작합니다. Нэгсэндээ эдгээр яаж тогтургүй байсан. Тогтургүй болж гэлсэн. 그러나 모세는 Харин Мосеяс 하나도 마음이 흔들리지 않았어요. ерөөсөө сэтгэл нь юу яахгүй гахаагүй. Сэтгэл нь 바다 앞에서도 출렁이는 파도 앞에서 흔들리지 않고 тэр маш их хүчтэй давлгааг харахтаа ч гэсэн сэтгэл нь гахаагүй. 이스라엘 백성들에게 고합니다. Израилийн ард түмэн хийж 너희는 여호와의 역사하심을 바라라. та нар Йохова эзний ажлыг хараа. 찬찬히 여호와 하나님을 향해서 기도했습니다. Тэгээд Йохова эзнийг магтан дуул. 그러니까 어떻게 됐습니까? За юу болсон? 길이 열리잖아요. Зам нэгдсэн. 우리 주님은 길이십니다. Бидний эзэн бол зам. 오늘날 이처럼 오늘? 두 성도가 있습니다. Хоёр янзын итгэгчид байгаа байна. 여러분이 세상을 살아가면서 Дэлхий дээр бид нар амьдарч байна. 여러분의 문제 앞에 Та нар дэлхий дээр амьдрахдаа мэдээж асуудалтай тулна. 어려움 앞에 Бас хэцүү бэрхшээлтэй тулна. 시험 앞에 За бас сорилт бэрхшээлтэй тулна. 예수를 믿어도 잘된 것이 없구나. Есүс гэсэн чи юу мэдхгүй дээр хэлмээр байгаа мó? 예수를 믿어도 힘든 일만 Тэгвэл 생기는구나. Есүс тэлээгээд нэг олигтой амьдраад байгаа юм алгал биш үү? 예수를 믿어도 자식이 제대로 돌아오지 않는구나. Есүс тэгээд хань чи үрт хүүхдүүд маань нөгөө л 예수를 믿어도 가정이 폭발은 여전하구나. Есүс тэгсэн мөртлөө би яагаад ингэж юусэн амьдрал юусаа сэрхэхгүй өөрчлөгдөхгүй байгаа юм бэ? 불평하며 불만하는 성도가 Гэтэл гомглоод лээдэг итгэгчид байна. 어렵고 힘들수록 Хэцүү байх тусмаа 하나님이 내게 복을 주시려고 하는 것다. бурхан надад өрөөлөө өгөх гээд байгаа юм байна. 반대 하나님의 뜻이 내게 있는구나. Гарцаагүй бурханы хүсэл энэ зүйлээр дамжуулан биелээ олох байхаа. 기쁘게 즐겁게 기도하며 Баярлаад, хүлээж аваад залбирдаг. 이 고난의 자리, 역경의 자리를 Энэ зовлонгийн тэр байр суурин дотроо 헤쳐나가는 자가 있지 않습니까? яралт байгуулнаа гэдэг хүн байдаг. Тийм л гэж байдаг. 여러분 누구에게 가나안 땅의 길이 열리겠습니까? Дахиад асууя. Энэ хоёр төрлийн хүний хинийхэн өмнө Канаан нутаг нэгдэх вэ? 오직 하나님은 바라본 자입니다. Зөвхөн бурхан руу гарч байгаа тэрний өмнө зам нэгдэн шүү. 그래서 Амен. 우리는 행복한 자가 돼야 돼요. Тэгэхээр бүгдээрээ яг уу аз жаргалтай 하나님과 동행하는 행복한 자가 돼야 돼요. бурхантайгаа хамт байдаг аз жаргалтай нэгнүүд болцгоё. 행복한 자라는 것은 오늘 여러분들이 돈이 많고 성경 성공하고 자식이 잘 되고 큰 집을 가지고 있는 것이 행복한 자가 아니고 Аз жаргалтай нэгэн гэдэг маань баян хамаг амьдрал зэгцэрсэн окей болсон. Ерөөсөө ямар санаа зовцуулах үнэн лаг энэ биш. 시편 1편 1절의 말씀처럼 Уулал намын 1-р шил шиг. 악인의 길을 쫓지 않고 Хормоо нэгний замыг дагдаггүй. 죄인의 길에 들어서지 않고 Гим нүгэлтнүүдийг хамт зогсдоггүй. 오만한 자리를 따라가지 않는 자다. Бузар муу нэгнүүдийн хажуугаа бузар нэгнүүдэд автдаггүй нэгэн гэж хэлж байгаа. 오직 여호와의 말씀을 Зөвхөн эзний үгийг 주야로 묵묵하는 자가 шингүй тунгаан бисладаг нэгэн. 하나님의 말씀을 갖고 살아가는 자가 Бурхны үгийг ингэж 바로 хайрладаг 행복한 자요. тэр бол жинхэнэ аз жаргалтай нэг. 하나님이 이런 자에게 축복을 주시는데 Бурхан ийм нэгэнд гарцаагүй өрөөлөө өгдөг. 어떤 축복을 주시냐? Ямар өрөөлийг өгд юм бэ? 시편 1편 3장에 보게 되면은 Уулал 1-ийн 3-р эшлэлээр харуулаад 시냇가에 심은 나무가 голын ирэг дээр ургасан 사지사철 푸르름을 잃지 않고 цаг цагтаа үр жимсээ өгдөг адил.
많은 열매를 맺더라. ариун ургац байх болно. 여러분 그런 자가 되시길 바랍니다. За та бүхэн ийм нэгэн болоорой 아멘. 네, 여러분 귀한 시간, 기뻐한 시간 말씀을 들어주셔서 감사합니다. За эрхэм цаг бас уйдгартай цаг өнгөрөөсөнд баярлалаа. 오늘 이 시간 다 잃어버려도 За өнөөдөр энэ миний ярьсан зүйлийг бүгдийг мартаж болно. 예수와 하나님 나라는 거기 잊지 마시기를 바랍니다. Гэхдээ Есүс болон Бурхны хаанчлыг юу 여러분이 잘, мартаарай. 여러분이 잘 되기를 진심으로 Та бүхний сайн сайхандаа болтгоо гэж би чин сэтгэлээсээ юрөөж байна. 기도하겠습니다. 감사드려요. 감사합니다.